Орой мэдрэг үзэгчтэй та бүгд өнөөдрийн ажил үйлс өөдрөг бүтэмжтэй байсан гэдэгт итгэлтэй байна. 25 дугаар суугт телевизийн дуустдаггүй арай хилцүүлэг энэ удаагийн дугаараа өргөн барихад бэлэн болж байна. За ингээд 2026 гараад ердөө хэдхэн хонож байна. За манай хилцүүлгийн анхны дугаар байнгын ороогоор дэмжигдэж их хурлаар ороод байгаа гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын эргэн тойронд буюу өөрөөр хэлбэл энэ өргөн баригдсан хуулинд авууштай ямар зүйл зүйт байгаа юм. Мөн нийгэмд ямар зүйл нь бас анхаарал татаад маргаа мэтгэлцэн болж байгаа талаар нэр бүхий 3 зочинтой 100 минутын хугацаанд нээлттэйгээр ярилцаж үзэл бодлоо илэрхийлэн өөрсдийн бас дүгнэлтийг хий гэж шийдсэн юм а. За ингээд хилцүүл хүрэлцэн ирсэн та гуравтаа талархлаа илэрхийлээ. Уулд нэг 6-аад олуулаас вэ гэж бодсон боловч бас нэр бүхий байгууллагын зочид маань ингээд шалтгаан бол хилцсэнгүү тэгээд хүрэлцэн ирсэнгүй. Тэгээд ямар ч байсан би түрүүн ямар сэдвийн хүрээнд ярилцж байгаа талаар бол ингээд маш товчхон бөгөөд тодорхой хэлсэн болов гэж бодож байна. Тэгээд хилцүүлгийн албасаар эхлүүлье. За өнөөдөр манай хилцүүлэгт нэр бүхий сэдвээр ярилцахаар 3 зочин хүрэлцэн ирсэн байна. Болдуу хаан оюун эрдэнэ. Гэр бүлийн судалгаа, боловсролын үндэсний хүрээлэнгийн гүйцэтгэх захирал, гэр бүл судлаач, доктор, дэд профессор. Нар мандахын амар санаа. Баянзүрх дүүргийн 212 дугаар цэцэрлэгийн сэтгэл зүйч, гэр бүл судлаач. Алтан гэрлийн Батбаатар, өмгөөллийн Чингис партнер хязгаарлагдамж хариуцлагатай нөхрөлийн захирал, хуульзан ухааны доктор, өмгөөлөгч. Эхлүүлчихье. За өнөөдөр хилцүүлэгт ууг нь бол 3 газараас очиж ирэх байсан. За тухайлах юм бол хууль зүйн яам, өдөр нийгэм хамгааллын яам болон гэр бүл хүүхэд залуучуудын агентлагаас бас зочид ирэх хэрэгтэй байсан боловч яг хилцүүлгийн мөчд бол ингээд ирсэнгүй. Уул нь яг хөө тэр төрийн байгууллагаас байсан бол өнөөдөр хилцүүлэгт бас яг энэ хууль ямар зүйл заалтаар өргөн баригдсан. Ягаад одоо хүртэл батлагдахгүй байгаа талаар бас нэг ам асуу гэж бодсон боловч тэгэд ирсэнгүй. Гэхдээ та бүхэн бол яг мэргэжлийн хуульч, өмгөөлөгч, судлаач хүмүүс учраас яг энэ өргөн баригдсан хууль дээрээс ямар санаа бодолтой байдгийг бас би сонсъё гэж бодсон байгаа шүү. За тэгээд хилцүүлгээ эхэлнэ. За миний ойлгож байгаагаар баг 3-4 парламент дамжаад энэ гэр бүлийн тухай хууль ингээд нэг батлагдж байгаа юм шиг, үгүй юм шиг. Гэтэ нийгэмд их маргаантай явагдаж байна. За тэгээд би буруу санааг бол хууль зүйн сайд энэ хоёр чинь баг өнгөрсөн оны 10 сард ухаан нэг албан тушаалтан оронгуутаа энэ хуулийг өргөн бариад өнөө маргаашгүй л одоо их хурлаар оруулаад анхны хууль нь за тийм яг үнэ батлагдаа л гэсэн. Гэтэл одоо ингээд 2026 онд дамнаад гарчлаа. Байнгын ороор дэмжигдсэн. Одоо борл их хурлын нэг батлаагүй. Би сүүл сонсох нь намрын чуулганы их хурлч одоо юу вэ? 14 хүн хууль баталсан гинэ. Над бол их шаналтай л байгаа. Тэгээ одоо энэ хуулийг хизээ батлах вэ гэдэг талаар хэдүүлээ нэг яриагаа эхлэе. Та 3 маань их товчхон байдлаар яг энэ тал дээр нэг байр суурь илэрхийлээч. За гэр бүлийн тухай хууль бол 1999 оноос хойш шинжлэгдээгүй явж байгаа. Магадгүй нийгмийн харилцааны хамгийн том хуулиудын нэг байх гэж бодож байна. За 99 онд батлагдсан хуучин гэр бүлийн тухай хууль бол өнөөгийн гэр бүлийн харилцаанд бий болоод байгаа олон талтай шин харилцааг үр зохицуулах чадамжгүй гэж ингэж хуульчид маань, шүүгчид маань, өмгөөлөгчид маань хэлдэг. За тэгээ энэ хуулийг шинжлэх асуудал бол 4 парламент дамжаад явж байгаа. Өөрөөр хэлэх юм бол шинжлэх хэрэгцээ байгаа учраас шинжлэх гээд ажлын хэсэг байгуулагдаад яваад байгаа гэсэн үг. Тэгээд хамгийн гол нь яг парламентаар ороод хилцэгдээд батлагдах болохоор л аль нэг одоо яамнаас буцаагаад татчихдаг. Нэг ийм л нөхцөл байдал үүсэж байгаа. Миний хувьд бол 2 зүйлийг л одоо хүсэж байгаа. За нэгдүгürt нь бол бид нар нэг тийм төгс төгөлдөр хууль хийх гээд байхтай гол биш тийм ээ. Мэдээж хуулийг дахин сайжруулж засаж болно. За одоогийн энэ гэр бүлийн хуулийнхаа төслийг бол яаралтай баталчмаар байгаа нэгдүгээр асуудал байна. Хоёрдугаар асуудал маань гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулга гэдэг бол Монгол төрөөс одоо гэр бүлийн талаар баримталж байгаа тэр бодлогын үзэл санааг хуульчлах одоо нэг чухал зүйл учраас энэ хууль батлагдсанараа гэр бүлд чиглэсэн олон одоо тий төрийн одоо үйлчлэгээнүүд бол цаашаа илүү хөгжиж гэр бүлд өөрөө өгж өгөх ёстой. Ийм л нөхцөл байдал үүсэж байна. Өмгөөлөгч Батбаатар. За тэгэхээр өчигдөр энэ өрөө мэндийг хүргэе. За гэр бүлийн тухай хууль маань өөрөө 1999 оны хууль. 99 оны хууль үндсэн агуулга үзэл баримтлалын хувьд, зарчмын хувьд бол нэмэлт өөрчлөлтүүд бол бараг ороогүй.
Ямар байдлаар орсон бэ гэхээр 1994 он, 2002 онд иргэн үйл иргэний эрх шүүх тэнцвэрлэх тухай, 2017 онд хүүхд хамгааллын тухай, хүүхдийн эрхийн тухай хууль. За 2018 онд иргэний бүртгэлийн байгууллагын тухай хуулиуд гэдэг. Эдгээр хуулиуд шинжилгээний хариулга батлагдагмагц эдгээртэй холбогдлолтой нэмэлт өөрчлөлтүүд орсон. Яг агуулга үзэл баримтлал нийгмийн эрэлт хэрэгцээг хангасан байдлаар шинжилээд батлсан зүйл бол одоогоор байхгүй гэсэн. 2009 оноос ахуулаад удаа дараагийн аль аль засгийн газрууд аль аль намуудыг дамжигдаад батлагдахгүй дуншаал яваад байгаа. Ийм олон жил 16-7 жил дуншигдаад батлагдахгүй яваад байгаа ганцхан хууль нь бол гэр бүлийн тухай байна гэсэн. Мэдээж энэ хуулийг заашгүй батлах шаардлагатай. Гэхдээ батлахдаа нийгмийн эрэлт хэрэгцээг хангасан байдлаар за зохицуулагдахгүй байгаа тодорхой зохицуултуудыг асуудлуудыг нөхөн зохицуулсан байдлаар иймэрхүү байдлаар шинжилсэн байдлаар заашгүй батлах шаардлагатай. Батлагдахгүй байгаа шалтгаанууд нийлэгдэх шалтгаанууд бас байгаах. За заашгүй нөхөн зохицуулах хэвээр иргэдийнхээ эрх ашигнуулыг хангаж хамгаалах ийм заалтуудыг бол мэдээж энэ хуулиар бол одоо оруулаад өгсөн байгаа. Мэдээж одоо бол батлах цаг үе босныг үйл болсон батлах шаардлагатай. Мэдээж ахин ахаад тодорхой хэмжээний засрууд ороо шинжилгээ найруулгуудад явдаг зүйн тогтолцоороо бол батлаад найруулад явах нь зөв л гэж үзэж байна. Судлаач ямар санаа? Хуультай байж иж хуулийн дор хүмүүс амьдрна. За хуулиа бас мэддэг байх шаардлагатай. Манайхны хувьд хууль эрх зүйн мэдлэг дутмаг энэ нь өөрөө эргээд өөрсдийгөө ороох, өөрсдөө ороогдох энэ их үндсэн тавигдаад байдаг. Одоо байгаа 99 онд батлагдсан хуулиа ч гэсэн зарим хүмүүс ингээд одоо нэвч ут мэдж гин үгүй юу гэдэг чинь өрөөсгөл шүү дээ. Тэгэхээр шинэ батлагдж байгаа хууль ямар талдаа байгаа юун дээр нь анхаарахын энэ талын нөгөө мэдлгүүч нь өөрөө эргээл хүний амьдрал тэрэг болно шүү дээ. Мэдгүйгээсээ болж хүн алддаг. Тэгэхээр ямар ч одоо энэ хууль батлагдаад орсон ч батлагдаагүй орсон ч гэсэн би ийм эрх зүйт төртөө нийгэмд амьдарч байгаа шүү. Гэр бүлийн хүрээнд эхнэрийн хувьд, нөхрийн хувьд, хүлээсэн үүрэг хариуцлагын хувьд би ийм байх ёстой шүү гэдэг нэг тийм цензурыг тавьж явна гэдэг чинь чухал л та. Тэгээд хуульгүй бол тэгэл бүх юм байхгүй. Хязгаарлах, хэмжих, даслан зогсоох, хөгжүүлэх бүх юм байхгүй. Тэгэхээр нөгөө хууль байж иж нэг ялангуяа чанартай яг иргэдтэй энэ цагийн иргэдэд тохирсон хууль байж иж цаашаа явна гэдэг чинь чухал л да. Тэгээд түрүү хэлсэнчлээ 99 оноос хойш батлагдаагүй нэмэлт өөрчлөлт ороогүй өдний хүртэл явж гин гэдэг чинь эргээд нийгэм ч өөрөө хөгжиж байгаа шүү дээ. Техник, технологийн хувьд, хүмүүсийн хандлага харилцааны хувьд, хотж байгаа энэ суурьшиж байгаа нийгмийн маш олон харилцааны асуудлууд байгаа. Энийг зохицуулахын тулд хууль эрх зүйн орчин шаардлагатай байгаад байхад энийг хоолж харахгүй, мэдрэхгүй, хүмүүсийн өргөн барьж байгаа хуулийг батлахгүй байна гэдэг бол нөгөө нүд нь харж байгаа боловч сохор, чихэн сонсож байгаа боловч дүлий байгаад л байна гэсэн үг л дээ. Тэгэхээр дүлий биш, сохор биш, яг иргэдтэй мэдэрсэн, гэр бүлийн мэдэрсэн, асуудлаа мэдэрсэн ийм төр засагтай, удирдлагуудтай энэ нь эргээд иргэдийнхээ амьдралд өр өгөөж өгдөг, иргэд нь өөрөө амар тайван, гэр бүлийнхээ орчинд амар тайван амьдардаг, зөрчил нь үүссэн ч гэсэн шийдвэрлэх арга замтай амьдардаг ийм нөхцөл байдлыг үүсгэнэ гэдэг чинь өөрөө чухал байгаа юм. Хууль зүйн дотоод хэргийн сайдаар томилогдсон тохиолдолд миний анхны засгийн газраас санаачлах хууль бол гэр бүлийн тухай хууль байх болно. Муу муухай бүхэнтэй муу муухай аргаар тэмцээд үр дүнд хүрдэггүй. Чөтгөрийг дарах гэж байгаад бас чөтгөр болж болохгүй гэдэг би зарчим барьдаг. Өнгөрсөн парламентын үед мөн би гэр бүлийн тухай хуулийг өргөн барьж ирсэн. Улсын их хурлын танхимд би хайрыг түгээх тухай ярьжсэн. Бид нар зөвхөн хуулийн нударгаар хүчээр занчуулж яд, шоронд хийлгэж байж энэ нийгэм сайн сайхан болно гэж би боддоггүй. Ойлгомжтой. Та гурийн товчхон хариултыг би сонслоо. За тэгэхээр энэ нэг зураг байна л да. Хууль зүйн сайд ч яг та гурийн ярьдгаар хамгийн анхны өргөн барьсан хууль нь бол энэ гэр бүлийн тухай хууль. За их хурлын дэд дарга Бат Эрдэнэ яг энэ хуулийн төслийн нэгэд авч явах шиг байна те. Тэгээд одоо хүртэл батлагдаагүй. Тэгээд попорч болохгүй хууль бол яа харахгүй гэр бүлийн тухай хууль гэж би ойлгож байна. Тэгэхээр за одоо хэдүүл ингээ ярингууч яг энэ хуульд орж байгаа нэг нэр бүхий зүйл заалтуудыг ярилцааж явна. Энэ зарим их маргаан тариад байгаа л та. За тэгэхээр ингээ хэдүүлээ жоохон системтэйгээр ярий те. Үйл явдал бол ингээд одоо баг ингээ хөрөөд баг 3-4 сар болчлоо. Тэг үр дүн гэж нэг юм бол байх хэвээр. Одоо ингээ эн чин намрын чуулган чи хаагдж чинь хаврын чуулган эхлэнэ гэл эн чин зөндөөлөм явна. Одоо жишээ нь энэ хууль батлах процесс энэ байна л та. Би одоо мэрэгжлийн хуульч хүн биш гэхэд маш олон шат амжилт одоо ингэж дамждаг болов уу гэж би ойлгоод байна. За явж байгаа. Тэгэхээр та гурав гэр бүлийн тухай энэ хууль
яагаад ийм олон парламент амжаад өдий бол батлагдахгүй байгаагийн гол шалтгаан та нар хин гэж харж байна. Би харахтаа бол нийгэмд хүлээлт байдаг боловч энэ 126 гэдэг юм уу, ирэх барьж байгаа нам гэдэг юм уу, засгийн газар гэдэг юм уу, магадгүй төрийн байгууллагууд маань өөрт маань тийм хүсэл сонирхол байхгүй юм шүү. За энэ дээр би одоо яг судлаачийн хувьд нэг хоёр бодол байна. За яагаад гэр бүлийн тухай хууль одоо батлагдахгүй ингээ парламент амжаа яваад байдаг вэ гэдэг дээр үе үеийн парламентын гишүүд гэр бүлийн тухай хуулийг батлах хүсэл сонирхол байдаггүй. Яагаад? Хэрвээ байдаг байсан бол батлана шүү дээ. Үйлдэл нь өөрөө хэлээд байгаа байхгүй. Яагаадыг мэдэхгүй. Гэхдээ тэдний өөрсдийнх нь үйлдэл нь өөрөө энийг харуулдаг байгаа. Зарим хуулийг яаран баталдаг. Миний сонсноор зарим хуулийг бол баг нэрийг баталдаг. Дараа нь дотор гидсийг хийдэг. Тэгэхээр чин зарим хуулийг яаран баталдаг боловч нийгмийн хүлээлттэй хуулийг оруулахгүй байгаа нь бол тэдний одоо тий яарвчлахгүй байгаа нэг үйлдэл юм болов уу гэж нэг талаасаа харж байна. За нөгөө талаасаа бол энэ гэр бүлийн тухай хуулийг батлахаас одоо айдаг нэг талаасаа. Одоо нийгэмд ямар нэгэн байдлаар гэр бүлийн тухай хуулийн талаар одоо нөгөө social survey гэж ярьдэн шүү дээ. Тийм худлаа үнэн юм явахлаар тэрнээс нь айчдаг. Тэгтээ өөрсдөө яг үнэхээр тэр хуулиа тогтож уншаад тэр хуулийн дээр нь ингээд одоо тэр худлаа үнэн яваад байгаа тэр мэдээллийн чанартай зүйлүүд яг байгаа мó юу гэдгийг нягтлдаггүй нэг ийм хандлага байгаа. За дээрэс нь монголчууд гэр бүл бол төр улс дахь гэр улс гэж үздэг шүү дээ. Гэр улс гэж үздэг. Энэ Монгол улс ч өөрөө энэ гэр бүл дээр оршин тогтноод байгаа гэдгийг ерөөсөй ойлгохгүй. Гэр бүл өөрөө төр улс гэж харахгүй. Гэр бүлийн асуудал бол зүгээр нэг жижиг ор хүнжлийн асуудал, гал тогооны асуудал, гэр доторх асуудал гэж гэр бүлийнхээ асуудлыг өөрөө гишүүд маань, хууль тогтоогчид маань ойлгохгүй байгаагаасаа болоод ач холбогдол өгдөггүй байгаа тал бас байна. Саяхан жишээлх юм бол Тэмүүжин гишүүн одоо гэр бүлийн харилцаанд гендерийн асуудал гэдэг чинь юу гэсэн үг юм бэ? Тэр гэр бүлд байгаа хүмүүсийн ийм хүүсийн тооны асуудал юм уу гэж ярьж байгааг би сонсоод үнэхээр одоо эднэр маань гэр бүлийн талаар ийм ойлголттой байгаа бол одоо энэ хууль батлагдахгүй юм байна гэж яг үүндээ харамсалт төрсөн. Тий харамсалт төрөөд би бүр их хурлын гишүүдэд гэр бүлийн боловсролын хичээл заах юмсан болдог үл гэж сошиал хаягийн дээр бүр бичсэн. Тэгэхээр эднэр маань нөгөө гэр бүлийн асуудал маань ямар чухал вэ гэдгийг өөрсдөө бас ойлгох. За гэр бүлийн хууль хэлцэгч шүү. Гишүүд танхим цуглаа. Тэг гэр бүлийн хууль дээр танхимд байхгүй хүмүүс бол тэгээд ер нь хандлагаараа харуулж байна. Тэг хариуцлагатай гишүүд бол танхимд сууж байна. Тэг гэр бүлдээ хариуцлагатай хүмүүс орж ирж суух хэрэгтэй. Тэг сууж байгаа хүмүүс бол тун их хариуцлагатай хүмүүс байгаа шүү. Хууль 100,000 орны дарга цогтоод тэргүүтэй гишүүд оролцож байна. Тэгэхээр гэр бүлийнхээ хууль дээр өндөр ач холбогдлыг яваа. Нийгэм олон нийт бас харж байна. Тийм учраас иргэд олон нийтэд зөв ойлголт, мэдээллүүдийг өгж шүүн тунгааж хуулийг одоо батлах учиртай. Мөглөгч далдын хүч байд юм уу? Яагаад батлагддаг вэ? За ер нь бол хууль бол нийгмийн харилцааг зохицуулагч гол үндсэн өөрхтэй. За тэгэхээр нийгмийн харилцаагаа үнэхээр зохицуулж чадаад байна гэх юм бол дутагдaltaй асуудлууд зөндөө байгаа. Адаглалт гэр бүлийн доктортой байдал алдагдуулж байгаа, гэрэл цуцлалтай холбоотой 3 чөтгөдийн буруу төвлөл ажиллагаа гэл хамгийн гол нөлөөлөгч асуудлууд байгаа байна. Гэтэл үнэхээр Монгол Ардын хувьсгал, Монгол Ардын намн байна уу, Ардсан намн байна уу, аль парламент байхаас үл шалтгаалаад аль нь батлаж чадахгүй байсаар байгаад 15-6 жил өнгөрчнө гэдэг чинь асуудал байна уу гэвэл байгаад байна. Асуудал нь яг хэн байна вэ гэхээр магадгүй нийгмээс хүлээж байгаа хүлээлт нь нийцгүй байх вэ гэдэг байж болох юм. Хоёрдугаар нь үнэхээр нийцгүй хууль батлах гад байгаа биш юм бол энэ олон жилийн хугацаанд сайжруулж чадсан уу үгүй юу? Сайжруулж чадсан уу үгүй юу? Энэ олон жилийн хугацаанд маш олон хуулийн одоо багуудыг ажилуулад янз бүрийн байдлаар ингээл болол тийм ээ. Зарим нэг удаагийн одоо хүчтэй холбоон дээр одоо хуулийн хилцүүлэг хийхдээ давхардуулсан байдлаар засгийн газраас нэг хилцүүлгийг хийсний дараа 7 хоногийн дотор байна уу да. Ахад нэг хилцүүлэг гишүүн хийх гээд иймэрхүү байдлаар 2 өөр хуулийн хилцүүлгийн баг явагдаад байх шүү. За гэхдээ гендэж гондож ихлээр энэ батлах гээд байгаа субъектуудтай шууд хамааралтай гэж үзэж болохгүй болно. Яг гэвэл энэ олон жилийн хугацаанд өөрсдөө эрх мэдэл нь байна, боломж нь байна, судалгаа нь байна. Тэгэхээр батлахгүй байна гэдэг чинь тодорхой асуудлууд байна гэвэл байгаа гэж харж байгаа.
нийгэмдэж байна. Энэ мэдээж улсын их хурлын гишүүдэд нь засгийн газарт нь бас хамааралтай бол хамааралтай. Тэгэхээр нийгэмд байгаа энэ гэр бүл цэцэлтэй холбогдлолтой маш өндөр түвшинд байсаар байтал яагаад цэцлэхгүй байна гэдэг бас бодох ёстой зүйл. Яг гэвэл гэр бүлийн нийгмийн хамгийн анхдагч нэгж маань өөрөө гэр бүл. Маш олон гэр бүлүүд нийлж энэ нийгмийг үүсгэж байгаа. Тэгвэл нийгэмд гэрэл цуцлтын тоон үзүүлэлтүүд ямар байна вэ гэдгийг бид нар харах хэрэгтэй. Жилд дунджаар 17,000 гаруй аль байсаар иргэд гэрэлтэй бүртгүүлж байна. Жилд дунджаар 4,000 гаруй гэрэлт цуцлалж явагдаж байна. Энэ бол бага тоо биш. Нэг гэр бүлийг багадаа 2 хүүхэдтэй гэж бодоход үргэлжлүүлсэн эцэг эхчүүд жилд дунджаар 10,000 хүүхдийн эрх аж сонирхол хохирогдоод байна. 5 жилийн хугацаагаар авал 50,000, 5 жилийн хугацаагаар авал 5 жилийн хугацаагаар авал 20,000 гаруй иргэд гэрэлтэйчлүүлээд байна. 3.5 сая хүн амтай иргэдэд энэ өндөр тоо мөн үү гэвэл мөн нийгэм тулгымцсан асуудал мөн үү гэвэл мөн гэхдээ энийг яагаад шийдэхгүй байна? Шийдэх ёстой субъект шийдэхгүй байна гэдэг чинь цааталт нь өөрсдөө хамааралтай байна уу? Өөрсдийнх нь нэр төр эрх аж сонирхол хөндөгдөх гээд байна уу? Иймэрхүү зүйл байхыг үүсэх гэсэн. За. Судлаач хувьд олон улстай харьцуулах юм бол за Солонгос, Япон гээл Азийн орнуудтай харьцуулах юм бол тэнцээ гэр бүл, хууль ёс, эрх зүй бүх зүйл ингээд нөгөө өндөр түвшиндөө байдаг. Хуулиа дээдэлдэг, ёс зүйгээ дээдэлдэг, ажлын байр, гэр бүлийн үүрэг хариуцлага бүх юм ингээд тодорхой байдаг. За манай Монголд бол нөгөө боловсролын чалга, мэдлэгийн чалга, ёс зүйн чалга, хуулийн чалга, хэрэгжүүлэлтэн чалга бүх юм нь байхгүй. За ингээд эхэлчингүүт яаж ийн гэхээр дээрээ нөгөө нэг бүх юмыг баталж зангидж өгөхгүй болоод тэгэхээр доод байгаа хүмүүс нь ингээд эрхчлөөтэй дураараа. Яаж л бол яаж болно гэсэн энэ хандлагатай. Дээрэж гисэн магадгүй одоо тийм хандлагатай. Тэгэхээр нөгөө энийг батлахгүй байгаа үндсэн гол шалтгаан манай Монгол улс ёс зүйн хувьд нэлээд их унтсан. Бүр доройтсон. Хүн нь хүнээ хайрлаж, хүн шиг амьдарч чадхаа байцсан. Энийг зангиддаг дээр сууж байгаа хуулийг батлах ёстой, энэ нийгмийг хүний нийгэм байлгах ёстой тэр хүмүүс өөрсдөө магадгүй энэндээ тэнцэхээргүй. Одоо энэ шинжилсэн хариулгын хууль гээл энийг ингээд уншаад улсын их хурлын гишүүдийн амьдралтай өнгөрсөн болоод яг одоо ирээдүйдээ ингээд уяад сүлээд үзлээ гэж бодоход тэр хууль нь тэнцэх яг амьдралтай хүмүүс хэр байгаа вэ? Хэд байгаа вэ? Яг хэрэгжүүлэлт нь хэд вэ? Магадгүй одоо ингээд доошоо буух юм бол энэ үнэлэмж бүр ингээд буу шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг энийг хийхгүй байгаа шалтгаан чинь Монгол улсын хувьд яг энэ эрх зүйд төр, ёс зүйн үнэлэмж, энэ хүний нийгэмд хүн байх гэдэг энэ нөхцөл байдлууд чинь бүр ингээд алдагдцсан. Гэр бүл гэж нэг юм байж л байдгийн багшийн хэлдэгчлэн тийм байхгүй. Тийм юм яриад тэгээ сууж ийн гэдэг чинь тэнцээ сууж ийн гэдэг чинь тэр хуулийг батлахад нэрээсээ баталчих тийм мэдлэг түүж байхгүй учраас тэрэнд юус анхаарал хандуулахгүй шүү дээ. Ястал нэг аяг шанагны энэ бол баг байх ёстой ч юм уу ч юм уу ямар ч хууль яриад байгаа гэж нөгөө нэг тоохгүйгээр хандах ийм их усрыг тавиад байна л да. Тэгэхээр нөгөө нэг бид нэр дээрээч бай доорооч бай ёс зүйтэй үнэлэмжтэй түрүү нөгөө хуульчийн хэлж байгаа ажил нь тийм их хүүхэд хохирно гэдэг чинь өөрөө байж болох уу? Бид нэр хүнээр тоглож хүнийг ингэж орхиж гээж хүнийг ингэж хайдаг ийм хуультай ийм ёс зүйтэй ард түмэн байх уу? Бид нэр дээр үеэсээ тийм байгаагүй шүү дээ. Манай Монгол гэр бүлийн уламжлалт бол яг энэ гэр бүлийн асуудлыг маш чухал тооцдог байсан. Уламжлал бол байгаа шүү дээ биднэрт. Тэгтэл энийг ингээ алдагдуулаад хаяад одоо хүн нь хүн биш болцсон, гэр бүл нь гэр бүл биш болцсон. Энэ тогтолцоог өөрчлөхийн тулд нөгөө хэлбэржүүлэхийн тулд хууль эрх зүйн орчин зайлшгүй шаардлагатай. За дараад нь боловсролын асуудал зайлшгүй шаардлагатай. Тэгээд тэр шинжилсэн хариулга дээр орж байгаа хуулийн дээр орсон зүйл залтуудыг харж байхад нэг тийм байсан л да. Тэрийг хараад баярлаж суулаа. Гэр бүл болох гэж байгаа хүмүүст гэр бүлийн боловсрол мэдлэг олгох сургалтанд гэрлэхээс өмнө явуулна гэдэг тийм заалт байсан. Тэрийг хараад баярлж л байлаа. Үнэхээр хэрэгтэй байгаа байхгүй юу? Хүн мэддэг байсан бол за би ингэж болохгүй юм байна гэд нөгөө хазаарлаад химжээд те өөрийгөө хянаад захираад өөрчлөгдөд ингээ сайн юм. Тэгтэл мэдгүйгээс болоод алдаад байгаа энэ нөхцөл байдлыг хомхын тулд яг энэ хууль зайлшгүй батлагдаж тэгжиж өрөөгөж өгөх гээд байна л. За. Гэрлэгчид гэр бүлийн харилцаанд гендерийн эрхтгч байдлыг хангаж гэж байгаа байхгүй юу? Яаж хэмжих гэж байгаа? Гендерийн эрхтгч байдлынтай юу байх юм? Нийтийн эрх зүй, нийтийн харилцаанд
хүйсийн тэнцвэртэй байдлыг хангах гэдэг бол улс төрийн шийдлийн хамгийн чухал зүйл. Гэр бүлийн дотор гендерийн эрхтгч байдлыг хангахын тулд яах юм? Эрэгтэй эмэгтэй хүүхдийн тоо тэнцвэр байх юм уу? Эрэгтэй эмэгтэй хүмүүс гэрийнхаа одоо юу гэдэг айл хэсэгт адилхан сууна гэх юм уу? Гэр бүл дотор гендерийн тэгш байдал ч одоо яаж хангагдах гэж байгаа? Яаж хэмжигдэх гэж байгаа? Энэ юу нэг тийм байцаалтын өрөө гэж юу ойлгож болно доо. Та гурав маань одоо биднүүлээ өгж байгаа шүү. За би ер нь сонирхсан асуултаа ер нь хариултыг авч ял салмаар байна тий. За үйл явдал сайд уйлаа өргөн барингуудаа өөрөө ярьсан. Энэ ингээд гэр бүлийн хуультай босноос хойш бараг 8 удаа өөрчлөлт хийсэн гэдэг. Тэгээ энэ одоо цаг үеэ дагаад өөрчлөлтөг л байх л та. Гэхдээ сүүлд нийгэмд их айц давтуулсан айхтар хэрэгүүд болж байгааг бас мартаж үл болно. За тэгээд энэ гэр бүлээс гадуур харилцааны улмаас гэрлэлт туслах юм бол гин буруутай талд одоо тэсгэл санааны одоо энэ хохирол нэхэмжил болно гэдэг юм сошиалор ингээд бичиж эхэлсэн. Тэрч байтугай энийг зүйл анхаарал татж байгаа. Гэр бүлийн харилцаанаас одоо тий одоо гадуур харилцаа төрсөн хүүхэд ч гэсэн хөрөнгө өвлөнө гэдэг одоо хөрөнгө хуваана гэж юм л та. Тэнгүүд би саяны энэ хоёр зүйл заалтыг нөгөө юу руу тэр сая шинэ хууль өргөн баригдсан зүйл заалт харангуут байхгүй байна. Ялангуяа хоёр тун бол бүр байхгүй байна. Тэгээд яагаад ингээд энэ хэвлэл мэдээлэл хэрэгсэл тэр дундаа нэр бүхий сайтууд ингээд энийг ингээд сенсацлаад тэ өгөөш болгоод ингээ хаяад байдаг юм бол би ойлгохгүй байгаа юм л та. Тэгэхээр эндээс хэдүүлээс нэг яриагаа өрнүүлээ гэж бодож байна. Энэ яг хинт хэрэгтэй гэж яг ингэж ийм ингээ бичээд байдаг юм бол нийгэм энэ дээр яагаад юм аим айхтар лайк шеэр дараал тэ доотлын комментүүд нь бол бараг л алан хэдэл гэж хэлээ. Би ингэж ойлгосон. За Монгол улсад хандлт өндөртэй байгаа хэдэн мэдээний пэйжүүд байна. Яг тэр мэдээний хандлт өндөртэй пэйжүүд зөвхөн хандлтын араас явдаг болохоос яг тэр сэтгүүл зүйн одоо би өөрөө сэтгүүлч мэрэгчлээ учраас биш учраас сайн мэдэхгүй байна. Гэхдээ яг тэр сэтгүүл зүйн шинжилгээ ухаан гэж байгаа үсттэй. Тэр сэтгүүл зүйн шинжилгээ ухаан, тэр сэтгүүл зүйн одоо тий шинжилгээ ухааны тэр онол мэдлэг арга зүйдээр суурилсан тийм мэдээлэл бичгийг бол нэг их тийм одоо хүсэхгүй байгаа ч юм уу эсвэл тийм чадамжгүй байгаа ч юм уу тий. Тэгээ зүгээр нөгөө хандлтын араас буюу мэдээний сенсацийн араас хөөцөлдөг учраас л гэр бүлийн тухай хууль яригдангууд таагаад нөгөө нийгмийн анхаарлын төвд ямар асуудал их очих вэ гэж бодонгуудаа энэ асуудал бол их бүүн болох байхаа гэсэн асуудлыг бичээд ингээд нөгөө хандлт аваад байна уу гэж би харсан. Ер нь бол нийгэм бол энэ асуудлыг зохицуулж өгөөч гэсэн хүлээлт бол байгаа. За тийм учраас энэ хуулинд бол энэ талаар заалтууд бол байгаа. За яг саяны нөгөө их хурлд өргөн барьсан ажлын хэсэг бол хууль зүйн яамны ажлын хэсэг. Одоо эцэслэж өргөн барьсан. Тэрний өмнөх ажлын хэсэгт бол миний бие ажиллаж исэн. Тэгээд тэнд бол хамгийн боломжит хувилбараар нь бол энийг нийгмийн хүлээлт байгаа учраас мэдээж оруулсан. Энэ бол хариуцлагын асуудал. Хууль бол нөгөө эрх үүрэг, хариуцлага, ёс зүй хэмжээг л хуульчилдаг шүү дээ. Одоогийн хуулинд бол юу гэж байгаа вэ гэхээр гэрлэлтээс гадуурх одоо тий харилцаанаас шалтгаалж гэрлэлт цуцалсан тохиолдолд хохирогч нөгөө одоо сэтгэл санааны хохирлоо бол нэхэмжлэх эрхтэй гэдэг тийм заалт бол байгаа. Гэрлэлтийн баталгаатай байхаас үл хамаарч тий одоо төрсэн хүүхэд бол гэрлэлтийн баталгаагүй хосоос төрсэн хүүхэд нь гэрлэлтийн баталгаатай хосоос төрсэн хүүхэдтэй адилхан эрх хэдлэнэ, адилхан эрх одоо тий эрхтэй гэсэн тийм заалт бол байгаа. Тэгэхээр тиймэрхүү заалтуудыг нөгөө яаж юм гэхэлэр гуйлаад байна л гэсэн үг. Нэгдүгээрт ямар ч үед хинч гэсэн шийдвэр гаргахдаа хүүхдэд хамгийн аюулгүй, хамгийн ээлтэй шийдвэр гаргадаг байхын төлөө энэ хууль байх ёстой. Хоёрдугаарт хүүхдийн оролцооны эрхийг зөвхөн 7-оос дээш насны хүүхдийн байр суурийг сонсох төдий биш, хүүхэд өөрөө сонсогддог байх энэ эрхийн төлөө энэ хууль батлагдах ёстой. Өөрөөр хэлбэл хүүхдийн шийдвэр альва шийдвэрт өөрөө бодиттой жинхнээсээ нөлөөлдөг байх ийм одоо хууль ах ёстой. Гуравдугаарт хүүхдийн асран хамгааллыг шийдэхдээ хүүхдийн байнга оршин байх газрыг зөвхөн тодорхойлох зорилгоор биш, хүүхэдтэй эцэг эхээс гадна өвөө эмээ зэрэг хууль ёсны төрөл төрөсөд хамаатан садангууд нь тодорхой хэмжээгээр уулзах боломжтой байх шүүхийн шийдвэр энэ талаар тодорхой тусдаг байхын төлөө энэ хуулийн өөрчлөлт явах ёстой. Гуравдугаарт хөгжлийн бэрхшээлтэй хүний гэр бүл болох, хүүхэдтэй болох, хүүхэд үрчилж авах зэрэг хөгжлийн бэрхшээлтэй өнөөдөр гэр бүлийн харилцаанд ороход маш их хязгаарлалтанд ордог. Энэ хязгаарлалтууд арилгахын төлөө энэ хууль батлагдах ёстой. За тэгэхээр бид нар бас иргэд маань өөрсдөө бас хуулиа сайн мэддэг байх хэрэгтэй. За хууль мэдсэний үндсэн дээр өмнөх хууль нь ямар байсан, одоо байгаа хууль нь ямар байх вэ гэдэг 1999 онд батлагдсан хуулийн 10 дугаар зүйлийн 2 дээр гэр бүлийн гишүүдийн буруутай үйл ажиллагааны улмаас хэн нэгэн итгэхэд
гэрэл цуцлахад буруутай байсан бол түүний улмаас үцэрсэн сэтгэл санааны хохирлыг нөхөн гаргуулах хэрэгтэй гэж байсан. Гэхдээ энэ заалт 99 оноос хойш өнөөдрийг хүртэл би 25 26 он хүртэл нэгч хэрэгжээгүй. Яг л ихлээр сэтгэл санааны хохирлыг хэмж аргачлал багхгүй байгаад байсан. Ийм учраас л хэрэгжихгүй байсан. Яг энэ хуулийн зохицуултыг яг энэ чигт нь одоогийн хуулийн дээр оруулж өгж байгаа юу гэвэл оруулж өгж байгаа. Иймэрхүү зохицуулт байх шаардлагатай байвал шаардлагатай. За сошиалор түрүү бас нэг шивэд байгаа зүйл маань за гурц тэтгэдийн хамааралтайгаар төрсөн хүүхдээс өвлөх хэрэгтэй юу гэдэг. Энэ уг нь 2020 оны иргэний хуулиар бол өв залгамжлах хэрэгтэй. Хэрэгтэй шүү. Уул нь хүүхэд учраас хинээс төрсөн байхаас үл шалтгаалаад хүүхэд тухай эцэг тогтоолгоч нь эцэг тогтоолгоод өөрөөр нь тодорхойлоо гарчих юм бол иргэний бүртгэл дээр очиж шүүгэн шийдрээ авчиж өгсөн үндсэн дээр эцгээр бүртгүүлээд тухайн этгээдээс магадгүй өв залгамжлал буюу тухайн этгээдийн өвлөгч этгээд нь нас барсан тохиолдолд тухайн нас барагчийн төрсөн болон өрсөлдөөн авсан хүүхүүдтэй дагвар хүүхдүүдийн чинь өвлөө авах эрх нь нээлттэйг үл нээлттэй. Одоо яг энэ өвийн асуудал гэрлийн тухай хуулиар одоо шинэлэн харуулж байгаа гэрлийн хуулиар зохицуулагдахгүй, хуучин байгаа хуулиар зохицуулагдахгүй энэ бол тусдаа эдгэрэнгийн харилцаа буюу иргэний хуулиар зохицуулагддаг ийм харилцаа мөн үг хэл мөн гэсэн. Энэ л гэр бүлийн тухай хуулинд бол ер нь гэр бүлээс гадуур харилцаа бол буруу юм а гэдэг ойлголтыг бол өгөхүйц заалтууд бол байгаа. За тухайлах юм бол гэрэлтээс гадуур харилцаанаас шалтгаалж гэрлэлт цуцалсан тохиолдолд гэрэлтээс гадуур харилцаа үүсгэсэн буруутай эцэг эхийгээ хүүхэд нь асран халамжлах тэжээнд тэтгэх үүргийг хүлээхгүй байж болно гэдэг заалт байна. Өөрөөр хэлэх юм бол эхнэр хүүхдээ хаяад явцсан одоо эцгийгээ үтэл насанд нь очиод хүүхдүүд нь яагаад тэжээнд тэтгэх үүрэгтэй гэж гэдэг асуудал дээр тий байгаа. Одоо жишээлх юм бол амьдрал дээр ийм кейс байна шүү дээ. 3 настайгаас тий одоо ингээд 20 нас хүртэл 6-7 хүүхдээ ингээд одоо хаяад өөр эмэгтэй дагаа явчихсан. Одоо 3 настай гэдэг чи одоо маш жоохон байна шүү дээ тий. Тэгээ явцсан хүнийг одоо эргээд өвчтэй болсныхан дараа нөгөө гэрэлсэн хүмүүс нь та нар энэ хүнээ аваа гэдэг. Тэгэнгүүт хүүхдүүд нь бид нар наад хүнийг ч асрахгүй. Яг л бид нарыг хаяа явсан гэдэг. Тэгэхээр энэ бол ёс зүйн асуудал шүү дээ. Тэгэхээр яг энэ мэтчилэнгийн ийм нэг 2-3 заалт бол байгаа. За энэ нь бол одоо юу гэдгийг нийгэмд мэдээж хуульчин бас эрх зүйн боловсрол олох хэрэгтэй шүү дээ. Нөгөө талаасаа. Тэгэхээр энэ мэтчилэнгээр гэрэлтээс гадуур харилцаа бол буруу зүйлээ гэдгийг бол энэ хуулинд анх удаага бас тэг гэр бүлийн тухай хуулинд хуульчилж өгсөн хэд хэдэн заалтууд байгаа нь бол бас давуу талтай. Энэ бол нийгмийн хүлээлт байсан. Түүнээс биш одоо нөгөө нийгэм сэвэгдээд байгаа шиг хайр сэтгэлийг ч юм уу тий одоо юу гэдэг хүний сэтгэл санааны асуудлыг болно болохгүй тэгнэ ингэн гэж заах бол мэдээж зохимжгүй боломжгүй. Харин гэрэлтээс гадуур харилцаа нь өөрөө буруутай үйлдэл юм а гэдгийг бол энэ хуулинд бол сэтгэл санааны хувьд тусгаж өгсөн байгаа нь бол сайн хэрэгээ гэж судлаачийн хувьд бол харж байгаа. Зөв зүгээр тогтвортой байсан тэр гэр бүлийг нэг нөхөр одоо янз янзын одоо уулзын учрыг гэж байгаа нөгөө их нэртэй ч юм уу нөхөртэй ч юм уу асуудал үүсгээд тэгээд тэр гэр бүл салж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө нэг асуудал үүсгэсэн тэр хүнийг нь хариуцлага тооцох механизм энэ дэр юусаа байхгүй байна. Сайхан ингээд амьдрал явж байсан тэр гэр бүлийг гаднаас ирж буснуулж байгаа тэр нөгөө нэг нууц самрагд нь яаж хариуцлага тооцох вэ? Тэрийг эрүүгийн хуулиар бас ялдаж тэр гэмт хэргийн хохирогч тэр хүүхдүүдийг нийгэмд бий болгомооргүй шүү дээ. Энэ асуудлыг яаж шийдвэрлэх? Тэгэхээр хайр сэтгэл бол хөөжлөгддөг асуудал байгаа. Бид бол энэ ёс суртахууны үүрэг гэж хуульд тавьчихсан. Энэ бол цэвэр ёс суртахууны асуудал. Хуульчилж болдог, хуульчилж чаддаг, хуульчилж огт болдгоо бас нэг харилцаа байна. Бид бол хайрыг бол одоо харж мэдэрч чадахгүй. Хоёр гэр бүлийн хосшин 3 дахь хүн рүү харсныг бид хайр юм уу, шохоорхол юм уу, дурлал юм уу бүү мэд штэ. Энийг бол дотор нь орсон одоо хүн бол мэдэхгүй. Харж болохгүй гэж одоо хууль бичиж болохгүй. 3 дахь хүнийг чи харж болохгүй, хазаж болохгүй гэдэр гэж бичиж болохгүй штэ хуульч. Тийм учраас бол энийг бол одоо архив гишүүн маань бас ойлгож хүлээж явах хаа гэж бодож байна.
түрүүний кейстэл ярьж байгаа шүү. Хэрвээ гэр бүлийн харилцаанаас гадуурх одоо юм тий хүүхэд төрсөн бол хөрөнгө хуваана гэхлээр нийгэм нэг юм байна. Би хэд хэдэн хүмүүсийн комент пост дээр харсан. Тэгвэл одоо ингээд санаатаагаар боломжтой одоо хүнтэй одоо дотн харилцаа үүсгээд тэрнээсээ одоо санаатай ч саналруу ч юм байдлаар зорилготойгоор санаа зорилготойгоор хүүхдтэй болоод дараа нь тэр хүүхдээ төрийн үеэр шантажлаад одоо хөрөнгөний өөртөө одоо өөрт ашигтай байдлаар бий болгож авах гэдэг юм уу булаан дээр ч юм эсвэл яг одоо энэ хуульд орсноор ингэж одоо хуваах байдлаар ингэж авуул яасан авах гэсэн тийм юм их гарна. Эсвэл одоо нөгөө урд өмнө ингээд одоо хитэн ч амьдралтай байсан хитэн ч хүүхдтэй болсон тэд нар одоо гинт гарч ирээд өө би хөрөнгө хуваана гэдэг хэлэхээр одоо эн чинь бөө одоо нөгөө энэ улс орноо ирж одоо тийм хөрөнгө хуваах өв хуваах одоо тийм үе юм аргаанд идэж энэ улс орн чинь баг тийм иргэний дайн нэрвдэх юм биш үү гэсэн тийм. Нэг хэсэг ер нь тэгээ явах хэрэгтэй тэгээ хашрах хэрэгтэй шүү. Хүмүүс өөрийгөө хяндаг болох хэрэгтэй. За энэ дээр ер нь бол хүүхэд эцэг ихээ хаан төрхөө яс үндсээ бүх юмаа сонгож төрөхгүй шүү дээ. Хүүхдийг бий болгож байгаа, төрүүлж байгаа, мэдлүүлж байгаа тэр хүмүүс нь өөрсдөө томчууд байгаа. Тэгэхээр нөгөө нэг өөрсдийнхөө гаргасан үр хүүхдийн өмнө үүрэг хариуцлага хүлээнэ гэдэг бол ёс зүйн хувьд яагаад ч одоо байх зүйл, байх ёсны зүйл, зүгтах ёсгүй зүйл байхгүй. Гэхдээ үүнийг нөгөө нэг санаатаагаар тэгж хийгээд тийм нөхцөл бүрдүүлэх нөхцөлийг нь олохгүйгээр л хуульчлах хэрэгтэй байхгүй. Энэ бол хин хинийх нь хувьд яг ийм нөхцөл байдлыг үүсгэж чадахгүй тийм хуулийн эрх зүйн орчныг үүсгэх юм бол хинч тэгж яваад нэг боломжтой хүнээс одоо хүүхдтэй олцоод өрөнгөний хуваандаа гэсэн тийм сэдлийг үүсгэх, тийм мэдлэг боловсрал, тийм хандлага, тийм нөхцөл байдлыг үүсгэхгүй, тийм нөхцөл байдлыг л одоо бий болгох нь чухал байгаа. Тэгхгүйгээр л одоо зүгээр л нэг юм байдаг гэдэг ийм цорхойг үүсгээл тэгэл ингээд цаашаа ингээд алдагдaltaй явбал яг аргагүй таны яриад байгаа энэ нөхцөл байдлууд бол бийж ин л дээ. Тэгэхээр иймийг үүсгэхгүй тулд анханасаа нөгөө нэг яг энэ тал дээр хуулийн тал дээр сайн ажиллах нь өөрөө чухал. Хуульчин дээрээс нэг бонус байсан за. Тэгээд энэ дайрчлаж байгаа өнөө үед бол энэ улс орон болгоны дээр бас анхаарал хандуулж байгаа. Яг энэ асуудлаар 2023 онд ч санаж байна. Солонгос улсынхаа яг л эдийн засаг мөнгөтэй нөгөө уламжилж ирсэн баялагууд ий төрөнгөтэй хүмүүсээс эмэгтэйчүүд хувьд хүүхдтэй болж байгаа асуудлууд зөндөө байгаа. Ингээ буцаагаад хөрөнгө хуваах асуудлууд давхар яригадаад явж байгаа. Яг энтэй хамаарлагаар хэрвээ санаатаагаар ингээ гэр бүлийн харилцаа өмглөөд хүүхдтэй болсон тохиолдолд тухайн төрсэн хүүхдүүд ий төрөнгө бол ногдохгүй. Хүүхдийн эрх сонирхлыг хангаж хамгаалах үүднээс зөвхөн хүүхдийн тэтгэлэг бол төлөвлөж болох юм аа. Ийм зохицуулт бас орж ирсэн. Өөрөөр бол нийгмэд дагаад энэ асуудлууд өндөрсөд гэрлийн доктортой байдал алдагдаад эхлэнгүүт энийгээ дагсан нөхөн зохицуултыг иймэрхүү байдлаар бас улс орнууд бас тодорхой хэмжээгээр хийж эхэлж байна. Энэ асуудал ч гэсэн Монгол улсын хувьд бол яг сүүлийн үед бол сошиал медиануудыг харахад судлаачид хувьд гарч байгаа өнцгүүдийг харахад ямар нэгэн эдийн засгтаа байдаг юм уу, том компани зөвхөрлөд юм уу, улс төрч гэдэг юм уу гэрлээ хаяад өөр хүнтэй сууж байгаа энэ асуудлууд байгаа. Энэний үндсийн цааш шалтгаан үнэхээр хайр сэтгэлээс болоод байна. Эдийн засгаас болоод байна гэл янз бүрийн асуудлууд байгаа. Тэгэхээр энийг зохицуулсан бас зохицуултыг бол улс орнууд бол аль хэзээ хийгээд эхэлчихэ гэсэн үг. Та хийж болно дээ. Ер нь аливаа улс үндэстнүүдийн хувьд гэр бүлийн талаар баримталдаг бодлогын нэг одоо тэр нэгтэн нэг асуудал байдаг. Тэр юу гэхээр гэр бүлийн эрүүл доктортой байдлыг дэмжих, гэр бүлийн сайн сайхан байдлыг дэмжих, тэр гэр бүлд төрсэн хүүхэд зөв хүмүүжил төлөвшөлтөй иргэн бие хүн болж нийгэмд нийлүүлэгдэх тэр процессыг л одоо дэмжих бодлого байдаг байхгүй. Өөрөөр хэлбэл гэр бүл өөрөө хүний хөгжлийг анхдагч орчин учраас. Тэгэхээр гэр бүлийн доктортой эрүүл байдлыг дэмжихийн тулд гэрэлтээс гадуур харилцаанаас үүссэн хүүхэдтэй холбоотой эд хөрөнгийн асуудлыг магадгүй хуульчлаад өгөх нь нөгөө талаасаа гэрэлтээс гадуур харилцааг хумих нэг бодлого, нэг шалтгаан байж бас болно шүү дээ. Хүмүүс болгоомжлоод эхэлнэ. Гэр бүлдээ үнж байх хэвээр. Тэ ийм одоо асуудалд орох юм бол би ийм нөхцөл байдалд орно гэдгийг ойлгоод тэгэхээр нэг талаасаа бол энэ бас байж болох заалт. Хүүхдээ үл хайхарсан хүмүүсийн эцэг их байх эрхийг нь хаснаа л гэсэн байгаа. Тэгээд олон ч одоо нийслэлээр ажиллаж байхад хүүхэд хамгааллын багтаа уулзж байсан үнэхээр эмзэг асуудлууд их байдаг. Тэгээд арх уугаад одоо нөгөө арх сутруулах юунд донтцсон хүмүүс арх уугаад алга болчдөг. Угаасаа л хүүхдээ орхичдөг. Тэгээд энэ хүмүүсийг эцэг их байх эрхийг нь хасчаар бүрж баяртай. Янз бүрийн одоо үр хүлээхгүйгээд тэгээ өөр газар очиод дахиад хүүхэд ингээ гаргаад энэ асуудлыг хүнд байна гэдэг юм ярьдаг. Тэгэхээр ийм зүйлийг одоо зөвхөн хуулиар гэхээс илүү эдийн засгийн арга хөшүүргийг бий болгож энэ хүмүүс өөрөө хөдөлмөрлөдөг. Эн чинь эцэг их
болж байгаа ч өөрөө үүрэг хариуцлага дагуулт юм шүү гэдэг юмыг нэг тийм эдийн засгийн хөшүүрхтэл болгомоор санагдаад байгаа. Яг хөө энэ нөгөө шинжилгээ найруулсан төслөөр бол авах зүйл байна. Одоо та гарлаа шүү дээ. Одоо нөгөө гэрлэгч хосууд маань ингээд сэтгцэн эрүүл мэнд болон бие эрүүл мэндийг үзүүлэх ёстой. Тэрж байтугай одоо юу угийн бичиг хөтлөн те ихтэй бас наашаа заалтууд байна. Эргэлзээтэй заалт бас байна. Одоо нөгөө гэр бүлийн гадуур харилцаа үүсгэх юм бол эсгэл санааны хохирлыг нь одоо нэрхэмжлэх хэрэгтэй гэдэг. Гэтэл энэ чи яг шүүхтэр парактер байдаг эрүүгийн гэмтэрэг буюу хүн ямнасыг хохироос иргэдээр хүртэл ингээд эсгэл санааны хохирлыг одоо ингэж яг боддоор тооцох боломж алгаа эргний шүүхээрээ цаашаа нэрхэмжлэн өгсөн нэг юм явж идэг те. За нэг юм зүйл байна. Одоо нэг чухал зүйл ярих гэдэг та урагтай. Энэ юун дээр хуулийн дээр бас нэг хальтал орж ирсэн. Гэтэ бас 100% шийдэж чадаагүй нэг заалт байгаа. Тэрний үг гэхээр тэгчхийн асуудал. Одоо энэ Facebook дээр би нэг араа твитчихлаа. Энэ тэгчих юм бүр хэд хэдэн групп байна. Тэр нь одоо амьдралын боломж нөхцөлд хааруулж юм уу? Гэхдээ эрүүл эмхтэй, урд нас төрсөн ч юм уу? За төрөх насны ч гэж ярил л та. Тэнгүүд одоо ингэж юу найдвартай одоо тэгчих болно тий. Ямар ч асуудал байхгүй. Би ирүүлээ, би хүүхдэд арилж чадна. Магадгүй би хүүхд төрсний дараа араас нь одоо би төрүүлсэн юм чинь гэж одоо нэг л дагаал болохгүй ч гэдэг юм уу тий. Тэг бүр ханш байна. 4-5 саяас ч чинь 10 сая ч байна. 20-30 сая ч өгдөг тохиолдол байна. Тэр ч байтугай орон сууц, тээврийн хэрэгсэл тий. Эсвэл ингээд одоо гадаад улс орн хэсэг амьдруулах гэдэг юм уу? Эсвэл одоо тэр эдийн засгийн нөхцөл байдлыг сайжруулах одоо хоол унд байдаг юм, өмсөж зүрх тий. Юу байдгийг юм нээлттэйгээр ярьдаг юм байна. Бүр юм цаасан бүр гэрээ хүртэл гараад ирсэн юм байна. Энэ одоо яг хуулийн юугаар шинжлэх ухаанаар хүлээн зөвшөөрдөг үг би мэдэхгүй. Тэгэхээр энэ тэгчхийн асуудал дээр та гур маань юу нэг ямар бодолтой байдгийг энэ бас их тулгамдсан л сэдв болчиход байгаа учраас бас ярилцлага хийлгэж байгаа. За түрүү бас нэг асуудлыг залруулахгүй сэтгэл санааны хохирлоо буруутаад гэдэг нэхэмжлэх хэрэгтэй гэдэг дээр одоо эрэг уулан дээр бол ороод хэрэгжиж эхэлсэн баг шүү. 100% та яг өгч байгаа юу? Зарим тохиолдолд 24 оноос авахлаар тодорхой төрлийн гэмт хэрэг дээр ялангуяа хүний амнаас хохирсон бол хөдөлмөрөмсний доод чимд 150 дахин нэмэгдүүлсэнтэй тэмцэх хэмжээгээр гэдэг энийг бол өгөөд эхэлсэн байгаа. Гэдгийг нэгдүгээрт хэлээ. Хоёрдугаарт энэ тэгчтэй холбоотой асуудал. Энэ чинь өөрөө Монголд яг хуулиндаа оруулж өгөөгүй байгаад байдаг, журмаар яваад байдаг. Тэгээд эн чинь тийм бахарч биш ээ. Судлаад үзэхэд эн чинь яг 20 өрөө байраар 3 өрөө байраар гэдэг байдлаар нэлээд өндөр түвшин жилийн хугацаанд тэгээд бүтэн эмнэлгийн хангамжийн холбогдолтой юмнуудын бүгднгийн гарах зардлын бүгднгийн даах байдлаар зохицуулаад өгсөн. Яг энэ зохицуултыг бол одоо энэ гэрлийн шинжлэхний хариулгын хуулиар бол маш нарийн сайн зохицуулж өгсөн. Хин нь ямар зардал гарахгүй энтэй холбоотойгоор хин нь үнэхээр одоо тухайн хүүхдийн эцэг их байх боломжтой гэдгийг тодорхойлсон. Магадгүй тэгж их маань өөрийнх нь одоо хэд исэнд биш байсаар атал тэлгэ төрүүлсэн мөртлөө буцаад хүүхдтэйгээ маргалдаг. Хэрвээ өгөхгүй байгаа тохиолдолд гээд шүүхээр маргалдаа тийм ээ. Тэд нэг эдэндээ хүрч гэдэг юм хүүхд таавна гэдэг ингэж маргаж орж ирсэн тохиолдол бас байгаа. Тийм учраас энийг бол энэ хуулиар бол нэлээд сайн наривсан зохицуулж өгсөн үг л өгсөн гэсэн. Хүүхдэд тээж төрүүлэх юм боломжгүй энэ тохиолдлууд бас байна. Тийм учраас энэ практикт гарч байгаа олон улсад гардаг энэ практик бол Монгол улсад бас байгаа учраас донорын хуульд бол бас энэ төрлийн зохицуултууд байгаа учраас энийг нэг гэр бүлийн хууль дээр тодорхой болгож өгөө. Ялангуяа энэ тээгч буюу донор бэлгээс ашиглаад ингээ хүүхдтэй болсон тохиолдолд тэр хүүхдийн эцэг эх нь одоо яг тэр гэрээг байгуулж тэрийг анх саналыг тавьсан тэр гэрлэгчд одоо эцэг эх нь байна гэдэг энэ зохицуултыг бол оруулж өгч байгаа. Миний сонссноор бол жилд нэг 300 орчим хүүхэд тэгч хэс төрдөг юм шиг байгаа Монголд дунджаар. Тэгээ энэ нөгөө хуулийн зохицуулт байхгүй нөгөө хуульчин хэлсэн шиг журмаар хоорондын гэрээгээр яваад байдаг юм шиг байгаа. Иргэний хууль дээр үндэслэлсэн хувь хүмүүс хоорондын гэрээгээр явдаг. Гэтэл нөгөө хууль эрхцэн зохицуулт байхгүй учраас тэгч хэс төрсэн хүүхэд нөгөө тэгч ихээр авгалчдаг юм байна. Тэгээд нөгөө яг биологийн эцэг эх нь болохоор өргөж авдаг. Ийм хуулийн зохицуулттай байсан бол одоогийн энэ гэр бүлийн хуулиар бол яг биологийн эцэг эх нь шууд тэг хүүхдээ аваглах. Нөгөө тээж төрүүлсэн тэгч их бол нөгөө үл маргах замаар хүүхдийг нь бол одоо өгөх ийм заалт орсон байна лээ. За мөн тэгч их нь нөгөө одоо биологийн эцэг эх нь тэр гэр бүлийн доктортай биш тэр хүүхдийн одоо тэ амнаас эрүүл мэндэд хор хохирол учруулах үед тийм хүчрхээлтэй гэр бүлийн орчин нөхцөлтэй байгаа гэсэн үндслээр тээж төрүүлсэн хүүхдээ авъя гэж шүүхэд одоо хандаж бас
болох тэр эрх нь бол бас нээлттэй байх шүү гэсэн. Тэгэхээр нөгөө магадгүй хүний л амьдрал юм чинь тэгж ихээр хүүхдтэй болсныхаа дараа нөгөөд бол бас хүүхдэд яаж ч хандах тэг билээ бас ямар нэгэн нөхцөл байдал үүсвэл тэр хүүхдийн эрх ашигыг бас хамгаалах тэр тэгж ихэд бас тэр эрх зүйн одоо тий аюу үндслийг бол гаргаж өгсөн байна гэж бол харсан. Судлаач юу гэж бодох юм? Гэр бүлийн олон талт асуудлуудын нэг нь яхахгүй юм л дээ. Тэгээд энийг эрх зүйн хуулийн хүрээнд нарийн зохицуулах за дээрэс нь магадгүй одоо энийг хийх гэж байгаа бол хүүхдийн ирээдүйтэй холбоотой хамаатай юм хийж байгаа учраас тухайн одоо тээгч их болгож байж байгаа эцэг эхчүүдийн хувьд ирээдүйд тэр хүүхдийг элэг бүтэн сайн сайхан эрэг зүй хандлагатай хүний нийгэмд хүн болгож өсгөхөд нэмэр болох уугүй юу эсвэл ийм чадамж тутам үгүй юу гэж анханаас нь нөгөө нэг бүх тал дээр харилцан ярилцаж нөгөө нэг бие биетэйгээ судалгаа ярилцаж яа танаахан яг ямар уу манаахан яг ямар уу эн чинь өөрөө хэдийгээр ингээд зүгээр тээж төрүүлэл тэр хүнд өгчөж байгаа боловч ахаал тэр чинь ингээд холбоотой байх цаанаа ингээд юм байна шүү дээ. Тэгэхээр энэ бүхнээс өксүүлэл нөгөө хүн холбоо байгаа шүү дээ. Тий байгаа. Тэгэхээр энэ бүхнээс өксүүлэл эний чинь нөгөө нэг нарийн зохицуулах уяах юмнуудыг хийж өгөх нь өөрөө чухал та. Тэгээд янз бүрийн нөхцөл байдалд одоо хүн болсон бүхий л хүүхдүүд ямар ч нөхцөлд ямар ч орчинд эрүүл аз жаргалтай сурч хөгжих боловсрох нийгэм шиг юм эрхтэй л дээ. Тэгэхээр энэ эрхийг нь энэ хөгжлийг нь энэ нөхцөлийг нь тэр орчин хангаж чадах тэр хууль хэрэгтэй гэж үзэж байна. Энийг зохицуулсан харилцаа байхгүйгээс болоод тухайн үедээ ингээд тохироод тээгч их болоод хүүхд төрүүлждэг дараад нь төрснийхэн дараа бол одоо би миний хүүхд одоо альнийхний хүүхдөө гэдэг бүх асуудал үүсдэг гэр бүлийн хооронд гэр бүл дотор болон одоо тээгч ихийн хооронд тэгэхээр үүнийг одоо гэрээгээр зохицуулнаа. Гэрээгээр зохицуулсан харилцааных нь хүрээнд одоо энэ асуудлыг шийднэ гэдэг байдлаар одоо энэ хуулийн төсөлтөөс тусгаж өгсөн байгаа юм байна лээ. Тийм болохоор одоо гэрээгээр зохицуулаад гэрээгээр үндсэндээ бол тэр захиалж байгаа тээгч ихт одоо тодорхой мэдээж одоо харилцаан дээр одоо төлбөр байдаг юм юу гэдгийг тохироо хийгээд тэр тохирооныхаа хүрээнд л өр хүүхдээ өөрийн одоо албан ёсны өр хүүхд болгох боломжтой байхаар энэ хуулийн дээр зохицуулалт сууж өгсөн байна лээ гэдэг. Зах зээлийн хэлгээр ярьж бол уучлаарай те. Хаана хэрэгцээ байна тэнд эрэлт нийлүүлэлт байдаг юм хаана те. Өөрөөр хэлэх юм бол хүний амьдрал таашгүй шүү дээ. Хүсээд хүүхдтэй болдгоо осоо зөндөө байна шүү дээ. Тэр ч одоо эрүүл мэндээс гадна өөрч бас юм нөлөөлж байхыг үүсэхгүй. За тэгээд энэ тээж ихч болчоод байгаа эмэгтэйчүүд ч одоо тэгээд тэр хүүхдийг одоо энэ шинэ хуулиараа те ингээд эцэг ихт нүглээ араас нь нэхэл зарга болохгүй гэдэг тийм зүйлийг хүлээж л байна л да. Мэдээж тэр өгч авах зүйл нь бол тусдаал байдаг баг. Гэхдээ тэр чинь эмэгтэй л хүн хойно өөрөөс нь тасарч унсан зүйлтэй бас те насан туршдаа ч юм холбоотой байхыг хүснэ те. Гэтэл чи одоо энэ чамд хамаагүй гэдэг. Одоо энэ нэг л одоо бүх юм дууссан гэрээ контракт дууссан гэж нэг үсник тал байна. Нөгөө талдаа таасаа нэг сонирн бас үнцэг хэллээ. Би бас сая л бодлоо л да. Тэрний үгээр нөгөө одоо тээж ихээр хүүхэд төрүүлж одоо авчаа нөгөө эцэг их энэ яг битүүрээс яг одоо биологи бодтоор одоо бий болоогүй хүүхдээс учраас гэдэг юм хожим байна одоо тэжээд идгүүргээ одоо зогсоодог ч юм уу те гадуурхдаг ч юм уу те бас тийм байхыг байж болох уу би тэгж хардаад байна л да одоо чинь эмэгтэй хүн байж болно энэ надаас өөрөөс мань унаагүй маа энэ тэгч ихээс төрсөн юм аа манай одоо нөхрөө одоо бэлгийн хэсэг одоо тэр эмэгтэй одоо тэр өндгийн стэйч гэдэг юм уу те тэр савнд одоо ингээ байлгаад өрөх төрүүлсэн юм аа гэдэг юм уу нэг ийм хандлага дараа нь бас гарах үе те одоо би буруу санаагүй бол нэг зүүн Ази одоо Индонез, Филиппин гэдэг юм улсууд ингээл одоо юм арай гайгүй амьдралтай одоо Япон, Өмнөд Солонгос одоо эрчүүдийн хүүхдүүд маш олон байдаг. Эцэггүй одоо ингээд тэнд одоо тэгээр нэг тийм секс туризм ч юм уу ямар нэг байдлаар очингуудаа хүүхдүүдтэй ингээд одоо нэг тийм сайхан амлаж байгаа. Чихэн дээр нэг цэцэг ургуулж байгаа бага хүүхд төрсэн. Одоо тэр нийгмийн бүхлүүд үеийг эзлээд одоо насанд төрсэн баг жишээ нэ. Тэр нэг иймэрхүү зүгээр нэг ийм гарах үе гэдэг нэг тийм над бодол төрөөд байна. Энд дэр таагур нэг яг уу би боломжлоод байна. Тийм ер нь яг уу гэр бүлийн орчинд хүүхдийн эсэргүүцдэг жаа хүчирхийлэл бол маш өндөр байгаа шүү дээ Монголд. Тэгээд төрсэн эцэг эхтэйгээ хамт байхдаа ч хүүхэд үл хайхрагдах хүчирхийлэгдэх тийм нөхцөл байдалд орж байгаа учраас одоо тэгж ихэр төрсэн хүүхдэд ч бас тийм эрсдэлд орох магадaltaй шүү дээ. Орохгүй гэх баталгаа бол байхгүй л дээ. Тэр тохиолдолд нөгөө хуулинд бол яг тэгж их болсон тэр хүн нь тэр хүүхэд нь тийм нөхцөл байдалд байгаа нөхцөл тогтоогдсон гэж үзвэл шүүхэд хандах хэрэгтэй гэсэн заалт байсан баха. Тэгэхээр энэ бол бас байж болох заалт гэж би судлаач таарч байна. Хөлж. За ер нь энэ нөгөө нийгмийн янз бүрийн шалтгаанаас болоод
түрүү чи мохогоор нийгмийн эрэлт хэрэгцээ гэж штэ. Үүнд бол ийм эрэлт байгаад байна гэсэн үг. Эдийн засгаас илүүтэйгээр одоо юу гэдэг агаарын бохирлоос хадгалаад л одоо хүнсний аюулгүй байдал Монголд алдагдсан. Яагаад ийм жилийн судалгаа төрийн ярилцлагт 300 орчим. Эн чинь 3 сая 500 хүн амтай монголчууд хувьд маш өндөр тоо штэ. Ингээд тэгж их хийх гээд байгаа хүмүүс нь яг бодит бодлоор л эн чи эдийн засгийн чадвартай хүмүүс хийлгээд байгаа байхгүй юу? Тэгж байна. Чадвартай хүмүүст нь ийм асуудал байна гэдэгт нь чадахгүй хүмүүс нь яд гэвэл хүүхэд үрчилж авдаг шүү дээ. Өөрсгөө эдсээр. Нэг нь бий болсон хүүхдээ. Тэг нэг нь бий болсон хүний хүүхдийг үрчилж авч байна. Аль болохоор чадхаар юу гэдэг хамаатан садан ах トゥ сахаа хүүхдийг үрчилж авч чадна. Чадахгүй бол хүүхдээ асамжийн байгууллагаас авч байна. Тэгэхээр эдийн засгийн хувьд бол хүн амын хувьд амжиргааны нөхцөл байдлын хувьд аюулгүй байдлын хувьд Монгол улс ийм асуудалд орсон байна. Орсон учраас ийм эрэлт хэрэгцээ бий хүүхдээ болох мэдээж байгалийн зам усны эрхэн шүү дээ. Өөрөөр хүүхдээ болж чадахгүй байгаа учраас бусдад мөнгө төлөн хүүхдээ болж байгаа тохиолдлууд бол байна. Энэ гэхдээ маш хатуу буюу энэ үгдийн өөрийн гэсэн хүүхдээ болохын төлөө нэлээд олон байдлаар мөнгө өргөн явж байгаа байхгүй. Энд чинь зөвхөн Монголд хилэгч байгаа биш. Энд чинь хамгийн сайн үгдийн Солонгос явж үзэж байна. Япон явж үзэж байна. Өшөө бүр цаашлаад энэ тэгж явж үзэж байна. Эдийн засгийн хүмүүс нэг. Эдийн засгийн хүмүүс нь бол мэдээж ингэч боломжгүй. Нэгэнт ийм хүүхдээ болцсон тохиолдол бол энэ дээр бол харьцангуй юу гэдэг хүүхдээ хад үзэгч гэдэг юм. Иймэрхүү асуудал харьцангуй бага. Харин энэ хуульчлагдаагүй байх үед юу вэ гэхэлэр тухайн эрэгтэй эхнэртэй хэлэхгүйгээр нөгөө эмэгтэйтэй асуудал үүсгээд хүүхдээ болцсон. Яг эхнэр нөхөр хоёрын хүүхдийн эдис нь биш те. Нөгөө нэг тэгчгчийн ихийн ихтэй асуудал үүсгээд энэ тохиолдолд хүүхдээ маргаан гарвал хин дээр бай гэдэг асуудлууд кейсүүд гарсан юм байл шүү дээ. Харин олжуулсан бүр. Мэрсэр гарч исэн. Одоо хуульчлаад өгнө гэдэг чинь энэ харьцангуй бага болж байгаа гэсэн нэгдүгээр. Хоёрдугаар хэрвээ хүүхдээ эрхэн зөрчигдөөл үзэх юм бол одоо шинэ хуулиар юу гэдэг эцэг их байх эрхийг хасах хязгаарлах гэдэг. Заавал тэр хүн өгөөд байх шаардлагагүй хүүхдийн эрх зөрчилж байгаа бол тухайн хүнээс хариуцлага тооцоолох тийм механизмууд бол зохицуултууд бол өндөр байгаа. Нийгэм байгаа гэсэн өндөр байгаа. Тийм учраас Монгол улс нэг яралтай энэ гол зохицуултуудыг хийж оруулаад өгсөн бол нийгмийн эрэлт хэрэгцээ байгаа тань. Үнэхээр ард иргэчийн ийм асуудал бол байгаа тань. Тэгэхээр энэ шинжсэн хариулсан яг энэтэй холбогдолтой гол зохицуултаа бол яралтай батлах хэрэгтэй л гэсэн. Нөгөө талаас энэ захиалж авсан хүн маань төрснийхэн дараа тэр хүүхдийг би авахгүй гэх одоо эрэг одоо юу нэхэмжил гаргах гэдэг юм одоо ийм хүсэлт гаргах ийм боломж байхгүй шүү гэдгийг хориглож өгч байгаа гороо энэ гэр бүлийн хууль дээр бол энэ тэгш их болон донорын бэлгийн эстэй холбоотой зохицуултыг бол зохицуулж өгч байгаа. Яхахгүй хэрэгтэй. Тэгэд энэний үр өгөөж нь яг хаана байх вэ гэхээр яг одоо нийгэмд нэг юм давлгаа үүсчлээ шүү дээ. Тэр 300 мянга гэдэг тоо. Тэгэхээр энээс цааш яг ийм асуудалтай, ийм кейсүүдтэй олон хүмүүс бий болохгүй тулд энээс цааш нөгөө нэг нөхөрч юм боловсрал, бэлгийн боловсрал, энэ бүх мэдлэгийг олгох, анханасаа яг энэ асуудал дээр бодиттой хандах, шинэ үеийг бэлдэх, тэ өөрийнхөө жамаар төрөх, өөрийнхөө жамаар амьдралаа бий болгох энэ нөхцөл байдлыг үүсгэсэн шинэ үеийг бэлдэх. Одоо бидний доод үеуд, тэрний доод үеуд гэл ингээл байж шít. Эн чинь өөрөө эргээд Монгол улсад ингээд зүү ёсороо явах нөхцөл байдал. За яг хуу жам ёсны байж чадахгүй түрүүний ярьж байгаа шалтгаанууд, эрүүл мэндийн асуудлууд, утаа, бохирдол, хүнсний аюулгүй байдал гэл янз бүрийн шалтгаанууд байна. Гэхдээ энэ бүх шалтгаануудаас болж тэгж их болж байгаа, төрүүлж байгаа тэр нөхцөл байдлууд эн чинь өөрөө эргээд хууль эрх зүйн хувьд зохицуулалт байхгүй бол эргээд том асуудлууд нэгдэнэ. Ерөөсөө том асуудлууд нэгдэнэ. Тэгэхээр энэ том асуудлуудыг хомхохын тулд зайлшгүй одоо хууль байх ёстой л гэж үзэж байна. За тэгээд ямар ч байсан хүний амьдрал бол тэгэл нухчаатай их л олон юм болж байгаа шүү гэн. Тэгээд тэгч ихийн асуудал ч бас тэгээд яг аргагүй нийгмээс урган гарлаа. Тэгээд та бүгдийн санаа бодлоор бол хуульдаас тодорхой хэмжээгээр тусгагдсан. Ядчил өмнөхөөсөө арай л дээрцэн гэдгийг бас хэлж байгаа шиг байна. Тийм. Тухайн хуулиар зохицуулагдж байгаа бас нэлээд олон зүйлүүд байгаа. Одоо эн чинь үндсэндээ донор шүү дээ. Тийм. Тэгэхээр бол Монгол улс чинь донорын тухай хуультай. Тэгэхээр зарим зүйл заалтууд бол донорын тухай хуулинд илүү нарийн тусгагдсан байх. Зөвхөн нөгөө тэгч хэн эцэг их байх уу?
үр хүүхдээ өсгөж хүмүүжүүлэх үүрэг хариуцлагатай холбоотой асуудал нь л энэ хуулийн тусаа. Тийм. Одоо өөрөөр хэлбэл цусны донор гэдэг шиг бас бэлгийн эсийн донор бас ер нь их тийм олж ирэх байх те. Одоо энэ чинь олон улсын жишээ шүү дээ. Манайд л одоо нэг пүүх паах юм байдгийм үү гээл нэг гайхшиж хогчлоод байгаа боловч те юм байж байна. За тэгээ ямар ч түрүүн нөгөө Батбаатар өмгөлч бас хэллээ. Би зүгээр нэг кейс сонсч ирсэн нөгөө зүгээр бас л энэтэй холбоотой шүү. Нэг эмэгтэй ингээд нөгөө нөхөртөөгөө зөвлөлдөж байгаа нэг тээгч хийх сонгоод тодорхой хэмжээгээр хүрэн мөнгө өгөөд гэрээ контракт байгуулад ямар ч эрсдэлгүй одоо те дараа нь асуудал үүсгээгүүрээ тохирсон боловч тэр хооронд нөхөр нь би ер нь бэлгийн эсээ энэ эмэгтэйд одоо ингэж өгч явахаар бодтойгоор энэ эмэгтэйд одоо дотн харилцаанд юм уу те секс хийгээд ингээ хүүхдтэй болчихъя гэд тэрнтэйгээ бүр тийм харилцаа үүсгээд тэгээд тэр хүүхдэнд төрсэн тэр ч байтугай тэр тээгчтэйгээ зүг одоо амьдарч байгаа нөгөө одоо анх нөгөө сонгосон тэр гэр бүлийн хань ижлэж хийд юм одоо ингээд орхисон салсан гэсэн бас тийм кейс байдаг юм байлээ шүү. Зүгээр яг хуу энэ нөгөө нэгж битээ болгоорой. Үзэгчд бас бид нар үзчихэл байгаа. Ийм тохиол байдаг юм байлээ шүү тийм. За дараагийн сэдв рүү оръё. За тэгээд нөгөө гэр бүлийн тухай хуулийн чи их хурл ингээд авсан. За тэгээд манай шинэ спикер учрал ингээд их хурлын чуулган дээр нэг ярих гэсэн чинь манай их хурлын чуулганы тахимчгаар хоосон шахуу байсан шүү дээ. Тэгээ бүр одоо манай хүн дуудаад та нар ч одоо ийм чухал хуулийн төслөөр юм хариуцлагагүй болохгүй шүү дээ. Та нар одоо хайчиж өгöd. За тэгээд цугласан. Нэг олон цуглаагүй. За тэгээд цуглаалаа хэлсэн нөгөө нэг одоо эгчтэй хоёртой суудсан юм асуудал одоо хөдөө орон нутаг бүр хязгаар одоо юм орон нутагт их байдаг гэж одоо энэ манай зандаг дөрж гişүү ингээд ярьж байгаа. Энэ нэр бүхий аймагуудад сум бүр аслагдсан газар байдаг гэдэг. Одоо эгчтэй хоёртой гэдэг юм уу те гэр бүлийн хамааралтай хүмүүстэй одоо юм нэг гэр бүл одоо энэ чинь юу юм моногам полигам гэдэг одоо гэр бүлийн хэлбэрүүд гэдэгтэй нэг ийм ч орцсон. За одоо манай энэ гişүү их урт байгаа. Энэ хуулийн одоо зарим зүйл залт төр та нар хүний хайрцагыг хуульчлахгүй. Тэр байтугай одоо нууц замар гэр бүл гадуур харилцаан дээр бол ингэж ярьж болохгүй. Энийг шийдсэн улс орон гэж дэлхийд дээр өнөөдөр нэг хинч байхгүй. Наадгаа зүгээр зөнгөөр нөрх. Энэ бол маш нанди юм. Зарим юм нууц байх ёстой гэж ярьсан. Тэгээд та хэдэг ярьж ах яг их хурлын гишүүжийг энэ гэр бүлээс гадуур харилцаан дээр жоохон юу гэж хэлсэн талаар яригдаа жоох юм. Тэгээд за энэ дээр та гурван манаас нэг бодлоо хэлж жоох. Та хэлж штэ гэр бүлийн тухай хуулийг их хурлдаа өргөн байрах нөгөө байнгын оргоор дэмжихгүй юу гэдэг санал хураалтан дээр их хурлын гишүүд орж ирэхгүй байсан гэдэг маань нэгдүгürt бол нөгөө энэ их хурлаар орох гэж байгаа хуулийг их хурлын гишүүд маань нөгөө сонирхож үзэхгүй. Тэгэхээр нөгөө гэр бүлийн тухай хуулийн талаар мэдээлэлгүй учраас юу ч байгаа юм блэ гэж болгоомжлоод ингээд айгаад нэг талаасаа тэр тахимд бол хүмүүс байгаагүй ах гэж би харж байгаа. Тэгээд тэр уншаад үзсэн бол нийгмийн ач холбогдлыг нь бол бас ойлгох ёстой шүү дээ. Тэгэхээр сонирхоогүй хуулиа уншаагүй байсан гэсэн. Хоёр дахь асуудал маань бол их хурлын гишүүд маань гэр бүлийн тухай хуулийн зарим нэг зүйл заалтыг сенсац болгоод байгаа маань илүү өөрсдөө хувь хүн талаас нь хандаад нийгмийн үр нөлөө гэдэг талаас нь харахгүй байгаа л гэж ойлгож байгаа. Тухайлх юм бол одоо саяны Тэмүүжин гишүүн ч үгүй юм уу одоо эдгээр гишүүд бол зөвхөн нөгөө өөрийнхөө байр сууриас буюу өөртөө хамааруулж ойлгоод байна. Тэгэхээр гишүүд маань бити тэгээсэй л гэж судлаачийн хувьд бол хүсэж байна. За ер нь Монголд бол нөгөө гэр бүлийн бүтэц хэм маяг бол маш олон хэлбэр хэм маягтай болсон. Энэ бол бидний хамгийн анх 2010 онд хийжсэн гэр бүлийн харилцааны өнөөгийн байдал суурь судалгаагаар бол гарч ирсэн л да. Тухайлх нь бол хуулиар хүлээн зөвшөөрөөгүй гэрэлтэй олон хэлбэрүүд байгаа. За нэгдүгürt нь бол энэ олон их нэртэй байх хэлбэр бол Монголд байгаа. Бидний судалгаагаар гарсан. Монгол зөвхөн хамгийн дээд нь хэдий их нэртэй хүн байдیں۔ За ер нь судалгаагаар бол 5-6 байна. Бас байх уу? Одоо ихнэр гэх юм уу? Одоо юу гэх юм те ингээд нөгөө эмгтээчүүдтэй ингээд одоо хүүхдтэй холбоо харилцаатай тэр эмэгтэйчүүд нь бас бие биенийгээ мэддэг ийм гэрэлтэй хэлбэр бол аль 10 оны судалгаагаар бий болсон нь бол илэрсэн. За тэр битэйг хуулиар зөвшөөрөөгүй хахад ижил хүүстэн гэр бүлүүд үүссэн байсан. 10 оны судалгаагаар шүү дээ. Одоо энэ 26 онд 16 жилийн өмнө. Тэр бүхэл ижил хүүстэн гэр бүл дундаа хүүхэд өргөд авчихсан амьдарч байсан бидний судалгаагаар. За ганц бие гэр бүлүүд бол их байгаа. За олон соёлт гэр бүл бол маш их байна. Монгол эмэгтэйчүүд одоо зүүн өмнөд Азийн орнууд ирчүүдтэй их гэрэлдэг байсан. Тийшээгээ гэрлээд явцдаг байсан. Харин одоо бол нөгөө Монголдоо гэрэлдэг болсон. Ялангуяа хятад улсын иргэдтэй бол гэр бүл болж байгаа тохиолдлууд их байна. Гэхдээ нөгөө эмэгтэйчүүд маань гэрэлтэй батлуулдаггүй, хүүхдээ өөрөө овогддог. За ийм олон соёлт гэр бүл бол нэмэгдсэн байна. За дээрэс нь бидний судалгаагаар нөгөө бидний судалгаанд хамрагдсан гэр бүлийн одоо 18 онд бид нар чинь судалгаагаа давтаж хийсэн. Сая бас 23 онд бас хийсэн байлээ. За тэгэхээр 18 оны судалгаагаар энэ төр бол нийлмэл гэр бүлийн тоо ихссэн. Ялангуяа суурин газруудад
Өөрөөр хэлэх юм бол нөгөө тусдаа бие дааж амьдрах орон суудтай ингээд чадамжгүй болоод тийм өвөө эмээтэйг амьдардаг байсан бол аав ээжтэйг ингэж амьдардаг. Тэгээ бидний чинь нийт судалгаанд хамрагдсан гэр бүлийн 25% нийлмэл байсан. Тэгэхээр нийлмэл гэр бүл нэмэгдэхийн хэрээр яг үгээр нөгөө гэр бүлийн зөрчил бас нэмэгддэг. За дахин гэрэлсэн гэр бүлийн тоо нэмэгдэж байгаа. Яагаад гэвэл салалт нэмэгдэхийн хэрээр дагаад дахин гэрлэлт үүсдэг юм билээ. Тэгэхээр дахин гэрэлт нэмэгдэхээр нөгөө эсвэл хоёр талаасаа хүүхэдтэй, эсвэл нэг талаасаа хүүхэдтэй. Тэгээ дахин гэрэлсэн гэр бүлийн харилцаа чинь бас бусад гэр бүлээс онцлог шүү дээ. Гэх мэтчлэнгээр ийм одоо гэр бүлийн хэм маяг бол олон одоо тэг хэлбэр хэм маягтай болсон. Тэр болгонд шаардлагатай одоо тэг дэмжлэг, хөгжлийн үйлчилгээ, гэр бүлийн боловсрол олох үйлчилгээ бол одоо чухал байгаа. Эрэгтэй хүн нэг их нэртэй, эмэгтэй хүн нэг нөхөртэй байна гэж юм. За энэ бол хууль зүйн асуудал. За яг хөдөө орон нутагт аслагдсан бүс нутгуудад энэ хуулийн энэ заалт бол бас зөрчигдөж байгаа тохиолдол нийгмийн амьдрал харилцаан дээр бол байгаа шүү. Гэр бүлийн эгчдүү хоёртой суудсан асуудалч байж л байдаг. Хоёр их нэртэй нэг нь одоо хууль ёсны, нэг нь хууль бусаар одоо ингээд аль аль нь хүлээн зөвшөөрдөг ингээ явдаг асуудлууд ч байж л байдаг. Ийм тохиолдлууд дээр цаашдаа бас одоо яах ёстой юм. Хуулиндаа бол одоо хуульчлаад ингээд заагаад өгсөн. Гэтэл одоо хууль бусаар ингээд албан бусаар гэдэг юм уу? Ингээд одоо яг үнэ хэлэхэд амьдрал дээр хоёр их нэртэй байгаа албан ёсны их нэрээсээ гадна одоо гэр бүл тэжээгээд яваад байгаа юм усуд байгаа шүү дээ. Бид нар бүгдээрээ л мэдж байгаа ш нийгэмд. Хоёр ихнэр хоёр нөхөртэй гэл одоо ингээл ярьж штэ тий. За манайч одоо арабын шэкс биш ч гэсэн ер нь бол зарим одоо нутаг орны заншил гэх юм уу бас нэг онцлог тал нь байдаг л бахалтай. Зүгээр та ингээд шүүх хурлуудаар ордог гэр бүлийн одоо ингээд хэргийг аваад ордог те аль нэг талд нь өмгөөллийн үйлчлэг үзүүлж байгаа. Зүгээр яг ийм кейсүүд байдаг юм уу? Одоо юм яг хуулиар хүлээн зөвшөөрөгдөг үуч гэсэн ингээд хоёр талд одоо би тэлээ урах гэдэг шигтэй юм амьдралтай байд юм хоёр нөхөртэй ч байд юм ах トゥ хоёртой ч юм уу аав хүү хоёртой ч юм уу эсвэл одоо төрсөн эгч トゥ хоёртой ч байд юм ийм байх уу? Ер нь бол албан ёсоор гэрэлтэй зөрчилдөг гэж дараагийн хүнтэй хамтран амьдраад эхэлсэн тохиолдол Монголд бол зөндөө шүү дээ. Хамтран амьдраад эхэлсэн тохиолдол. За аль альтлан ч мэдчихэд эдийн засгийн хангамжтай бол тэгээд зөвшөөрөд муудалцахгүйгээр явж байгаа. Одоо энэ шүүхүүдээр гэрэл цуцлаа яваад байна л гэдэг чинь эхний гэрэлтэй цуцлаа гэж дараагийн хүнтэй хамтран амьдраад эхэлсэн л тохиолдлуудыг л хэлээд байгаа. Нийтлэг болсон гэсэн үг. Эхний асуудал нь. Хоёрдугаарт энэ дээр хайр сэтгэлийг хуульчлахгүй л гэдэг асуудал нэлээд олон гишүүд сайд нар нь өнөөгийн сайд ч гэсэн яриад л байна л да. Хайр сэтгэлийг хуульчлах гэдэг асуудал ерөөсөө биш байхгүй. Энд чинь Монгол үндсэн хуулиар гэр бүл ихнэлэхээс хүүхдийн эрх сонирхлыг төр хамгаална. Гэр бүлээ төр нь хамгаална гэдэг үндсэн хуулийн дээр заагаад өгсөн. Яг энэ заалтын дагуу гэр бүлийн тухай хуулийн дээр эхнэр нөхөр бие биедээ үнэнч байх үүрэгтэй гэдэг заагаад өгсөн байгаа. Яг энэ заалтын дагуу бид нар яаж энэ органик хуулиудаар гэр бүлийнхээ эрхийг хамгаалах вэ гэдгийг тодорхойлж өгөх ёстой. Өөрөөр эцэг их хүний үүрэг, гэр бүлийн гишүүдийн эхнэр нөхөр хүмүүсийн үүргээ эрхээ эдэлсэн бол чи үүргээ яаж биелүүлэх вэ гэдгийг л тодорхойлж өгөх гээд байгаа. Бүхэл бүтэн нэг улс орон юм бол энэ гэр бүлийнхээ эрхийг хамгаалах үүрэгтэй энийг бусад улс орнууд хүртэл зохицуулаад өгсөн. Ёс суртахууны хэмжээг зохицуулах гэдэг юм биш ээ. Үүргээ биелүүлэхийн төлөө нийгмийн нийтлэг үүргийн төлөө хариуцлага хүлээх асуудал яригдаад байгаа. Энийг бусад улс орны зохицуултуудаас бид нар харах юм бол аль 1800 оноос ахуулаад 100 жилийн түүхтэй Япон улс зохицуулаад эхэлсэн байгаа байхгүй. Хэрвээ гэр бүлийн тогтвортой байдал алдагдуулсан тохиолдолд буруутай этгээдэд хариуцлага хүлээлгэн 3 дахь этгээдэд нь хариуцлага хүлээлгэн нэгдүгээр. Хоёрдугаар тэр буруутай эхнэр нөхөрт нь хариуцлага хүлээлгэх. Гуравдугаар энэ хариуцлага хүлээлгэх асуудал маань буцаагаад хүүхдийн эрх зөрчигдсөн гэдэг хүүхэд нь буцаагаад тийм үү миний эрх зөрчигдлөөгээд хариуцлага хүлээлгэх ийм механизмыг хуулиндаа суулгах шингээгээд өгсөн. Би таны шууд асуучих. Үндсэн хуулийн заасан байгаа яг нэг эхнэр нэг нөхөр гэдэг яг энэ одоо юугаараа тэ хуулиараа явах ёстой юу? Эсвэл одоо яг энэ хоёр болон түүнээс дээш байхын нэмээд хуульчлаад өгөх ёстой юм одоо нийгмийн шаардлага гэх юм уу? Таны зүр хувийн үзэл бодол. За мэдээж хувийн үзэл бодол бид нар нэгдүгээр хуулиа дагах хэрэгтэй. Хуулиа дагах хэрэгтэй гэдгээс цаана ямар агуулга байна гэхээр Монголд бид нар цөөхөн ёс суртахууны ёс зүйн асуудал байх шаардлагатай. Энэ утгаараа бид нар мэдээж нэг эрхтэй нэг тийж чадвал байвал хэдийг авсан жаадын гэсэн бас нэг тийм яваад байгаа шүү дээ. Монголд магадгүй юу гэдэг Солонгост байгаа амьдарч байгаа монголчуудын хувьд тийм үү тэнцээ нэг хүнтэй энэ ч Монголд нэг хүнтэй байгаа асуудал нэг өгөөлөхэд нилээдгүй байгаа. Гэхдээ эн чинь буцаагаад Монгол улс гэдэг утгаараа
гений удмын сангийн аюулгүй байдал нэг 50 жилийн дараа 100 жилийн дараа хамаатнууд өөр хоорондоо суух асуудлууд одоо мэрсэр гараад байгаа юм чи энэ асуудал бол маш их болно. Сэтгцэн өвчтөд удамш хандлагатай сэтгцэн архаг өвчтөд хүмүүсийн тоон нэлээд өндөр үзүүлэлт авал энэ Монгол улс буцаагаад байх уу байхгүй гэдэг асуудлууд яригдана. Тэгэхээр бид нэр суртахууны хувьд ч тэр хуулийнхаа хувьд ч тэр бид нар энийг айл ална даган биелүүлэх хүрт. Энэ бол нийгмийн өмнө хүлээж байгаа хариуцлага мөн үү? Үнэхээр юу гэдэг дараагийн хүнтэй хамтран амьдрах гээд байгаа бол эхний асуудлаа шийдсэний үнээр дараагийн хүнтэй хамтран амьдрах хэрэгтэй. Энэ асуудлыг бүр бүгд найрамд Хятад урд улсад маш амар хөлцлөд өгсөн. Энэ юу гэхээр эргүү хуулийн 181 дээр албан ёсны гэрэлтэй цуцлуулаагүй байж дараагийн хүнтэй хамтран амьдрах юм бол 20 шүү гэж шууд хоригл шийдэгцэн. Хэрвээ дараагийн хүнтэй асуудал үүсэх гэдэг бол чи энэ албан ёсны гэрэлтийн асуудлаа цуцлуулчих л та. Цуцлуулж дараагийн хүнтэй хамтран амьдрах нь өөр яга хэд хүнтэй асуудал үүсэх нь тэр чин харин жинхэнэ хувийн орон зай, хувийн эрхчлөлч байж болно гэдэг агуулга байна. Энийг хуульчлахгүй энэ асуудал яваад ах юм бол өнөөдөр албан ёсны гэрэлтийн бүртгэлтэй хүмүүс хуулиас энэ дээр хүлээлгэх ямар ч хариуцлага байхгүй. Гэхдээ хуулиас илүү хариуцлага хүлээлгэж чадж байгааг бол чадж байгаа. Гэр бүлээ аварж чадж байгааг бол чадж байгаа. Ингэж чадахтаа яадаг вэ гэхэлэр сошиал орчин өнөөдөр зөндөө маш нийтлэг байдлаар хөгжсөн. Тийм учраас тэр хоёрын хооронд байгаа одоо Facebook гэдэг юм, Instagram гэдэг юм илүү тутаа асуудал болж байгаа бичлэгүүдээ утсан дээр хатгалцсан. Сүүлийн одоо энэ залуу гэр бүлүүд ийм асуудлууд зөндөө байгаа. Тэгэхээр тэр мэдээллийг нь авсны үндсэн дээр нөгөө буруутай итгэхэд рүү эхний удаад өөрлөний явуулж анхааруулж байгаа. Дараагийн удаад төрийн албаны төв зөвлөлт нь энэ чинь одоо төрийн албаны төв зөвлөлтөөр одоо яг энэ асуудлаар тодорхой ёс зүйн журам батлаад оруулаад өгсөн. Нэг бол бүр ингэ болохгүй бол сошиал орчинд ил тавьж байгаа. Хуулиас илүү өөрийнхөө гэр бүлийн эрхийг хамгаалахын тулд сошиал орчинд ил тавиад ирэхлээр нөхдүүд хүссэн үсээгүй энэ чинээс одоо буцаагаал эргэн журам зөрчлөө хуулиараа юм уу гомдол гаргаад явж байгаа. Гэхдээ үнэн бодиттой зүйл иймэрхүү байдлаар л өөрсдийнхөө гэр бүлийнхаа хүүхдийн эрх сонирхлыг хамгаалж чадж байна. Монгол төр нь энэ төлөөлөх хариуцлага байхгүй, хамгаалах ямар ч механизм байхгүй. Энэ байдлаар л байгаа. Гэр бүлээс гадуур харилцаа үүсгэхлээр чинь одоо тэр эхнэр нөхөрд сэтгэл зүйн дарамтанд орж байгаа байгаа үстэй. Нөгөө хүүхдүүд нь сэтгэл зүйн дарамтанд орж гин үү? Орж гин. Түүнээс болоод нөгөө эрхэлжсэн ажил төрөлд байхгүй болж болно. Бизнес нь байхгүй болж болно. Нуран удаж болно. Эд төрөнгөө алдаж болно. Эсвэл эд төрөнгөө аваад явж болно. Чи асар их дарамтанд орж асуудал юм байгаа үстэй. Амьдрал сүрж шүү дээ. Тэг амьдрал сүрж шүү дээ. Оронгороо эгж шүү дээ. Аавтай хүн аавгүй болж гин. Тэ ээжтэй хүн ээжгүй болж гин. Тэ инхээр энэ үйлс. Тэгвэл энийг одоо хуульчлаагүй улмаас хэн нэгэн дураараа өөрийнхөө дур хүсэл тачаалаа барьж авч чадахгүй өөрийнхөө биш бусдын амьдрал үр хүүхэд нөгөө тангараг тавьсан төрлийн өмнө эхнэр нөхөр байна гэд нэг эхнэр нэг нөхөртэй байна гэд тангараг тавьсан тангарагаас нь очиод хүний амьдралыг тоглож байгаа юм шүү дээ. Гэхдээ явал да явах гэж бол хариуцлагатай байх хэрэгтэй шүү дээ. Ингэж юм л та одоо энэ нөгөө их хурлын гишүүн ингэж шүү дээ одоо гэр бүл цус цуснаас хойш хүүхдтэйгээ уулзахгүй бол ингэ шийдэл оногдуулна гэж. За энэ улс төрчл одоо яг нөгөө масс таалагдахын тулд ингэж хэлсэн юм эсвэл үнэхээр яг энэ зүйл заалтай ингэж яг тэр хуультай шингийг хүснэг би мэдэхгүй. Гэхдээ юм хоёр талтай л да судлаач. Та бол аягүй сайн мэдчихэж байгаа. Энэ хүүхдийн тэтгэмжээс гадна салсны дараах тийм үү? Хүүхдийн тэтгэмжээс гадна хүүхдтэйгээ уулзах гэсэн асуудал одоо маш хүнд байна. Одоо ингээл орой бас ингээл нэг уц барайл харахаар нөгөө нэрээ нууцлсан загтал гэдэг юм уу те эсвэл одоо нөгөө нэг гэр бүлтэй холбоотой одоо энэ янз бүрийн пост энэ явах юм. Бараг өдөр болгон л одоо нэг бараг 190% нэг эргэтэйгийн зураг тавьчих юм. Овог нэр регистрийн дугаар машиных нь арлын сэрч байж байгаа шиг те. Магадгүй тэр хүний хувийн одоо яг тийм нууцад хамаарах мэдээллийг бол одоо нэр хаяг нь тодорхойгүй нэрээ нууцлж байгаа шууд л постлох юм. Энэ хүүхдийнхээ тэтгэмжийг өгдөг, хүүхдтэйгээ уулзддаг гэж ингэж явдаг. Гэтэл нэг юм байна. Энэ тэр фэйсбүүкээр харахаар ирчүүд бас бичих юм. Хүүхдтэй маань уулзуулахгүй маа. Шүүгээр ороо салтсан юм аа. Би тэтгэмжээ төлдөг юм аа. Тэгэхээр шүүхт одоо юу гэдгийг 3 сардаа нэг 7 хоногт нэг удаа уулз гэдэг ингээ гарсан байдал ингээ шүүгийн шийдвэрээс хэрэгждэг вэ. Надаас тэтгэмж авах болохоор шүүгийн шийдвэрийн одоо нөгөө нэг зарлан дуудах юм уу. Тэр нэхэмжлэл нь ороод миний данс энэ барьждаг тий. Гэтэл одоо би ингээ хүүхдүүдтэй уулзах хэрэг уулзуулдаг. Нэг юм байгаад идэг. Та энэ дээр бас нэг ярил. Ямар ч асуудад их баг хүнд хөнгөн хэмжээгээр зөрчил үүснэ. За тэр зөрчлөө аятайхан арга замаар шийдвэрлээд эвлэрээд эвзүүтэй сайхан амьдарч болно. За эвлэрч чадахгүй байгаа нь өстой нэг үзэн яталт нь хоолойд нь тулцсан, бие биенээ харахаар хорсдог, бие биенээ харахаас дургуун хүрдэг, нэг оронд унтах нүтийн хэл нэг агаараар амьсгалагч муухай тийм тавгүй харилцаа үүсгэсэн. Ийм нөхцөлд нөгөө нэг энэ нөхцөл байдал ч үүсэж байгаа байхгүй.
би чамайг хүүхдтэй гэж уулзуулахгүй, би чамайг ахиж харахыг хүсэхгүй байна. За зарим тохиолдолд магадгүй хүүхдүүд нь аавтайгаа уулзахыг хүсэхгүй байгаа шүү. Яагаад вэ гэхээр насны үнцэг. Тийм муухай байдлаар харьцаж исэн, ээжийг нь зодж исэн, хүчрхийлж исэн, ээжд нь муухай хандж исэн, ээжийг нь гомдоож исэн. Тийм тохиолдлуудад магадгүй хүүхдүүд нь ч уулзахыг зарим тохиолдолд хүсэхгүй байгаа. За зарим тохиолдолд ээжүүд нь ч хатуурхаж байгаа. Тэгэхээр аль тохиолдол байсан ч гэсэн 92 салсан ч гэсэн энэний ард эцэг их байх үүрэг хариуцлага гэдэг дуустдаггүй. Салсан ч гэсэн эв зүйтэйгээр салах ёстой. Эд хөрөнгийн маргаан, үр хүүхдийн маргаан, бүх маргаанаа хуулийн дагуу эмх зэгстэй зөв зүйтэйгээр шийдээд. За бид хоёр үүнээс хойш нэг орон дундтаг ирэн байха болсон. Гэхдээ энэ хүүхдийн төлөө, энэ хүүхдийн сэтгэл зүйн эрүүл мэнд, энэ хүүхдийн биеийн эрүүл мэнд, энэ хүүхдийн ирээдүйн төлөө бид хоёрын цоглох зүрх нэг байх ёстой. Бид хоёр хизээд нь яаж уулзах уу, яах уу, ийх үү, энэ бүх нөхцөл байдал тохиргоо хийгээд тэр хүүхдийг тэр гэр бүл салсан ч гэсэн ээж гэдэг хүний хайраар, аав гэдэг хүний хайраар дутаахгүй байх үүрэг хариуцлагыг анханасаа хүлээсэн гэдгийг л нөгөө ойлгох ёстой байхгүй. Тэгтэл энэ ойлголт байхгүй. Ийм муу аавтай байж ирсэнээс байгаагүй дээр гэдэг энэ хандлага. Эн чинь өөрөө эргээд төрсөн эцэг эхийгэн үзэн ядаж өсөрхөж өснө гэдэг хүүхдүүдийн хувьд ямар амар мэдрэмж гэж. Эн чинь байж болохгүй зүйл байна. Ингэж хэлж байна. Шүүхээс тухайн салсан эцэг ихт одоо яг тэр эцэг ихт нь яг хариуцуулсан үүрэг хариуцлагаас гадна тухайн тэр одоо хүүхдээс бас тэ санаа бодлыг нь сонсох, хүүхдээс ирэх ашиг нь бас битээ хойно орхиоч л гэж ташгүй байна тийм. Тэглэг яах вэ? Тэгэхээр энэ ер нь бол яаж ч болцсон ямар ч нөхцөлд аавтайгаа ээжтэйгээ уулзах энэ нөхцөл бол нээлттэй л байх ёстой. Нээлттэй л байх ёстой. Үнийг хуульчлах энэ бол уг нь бол заавал тэгж хуулиар явах ёсгүй. Энэ чинь хүний ёсны юм шүү дээ. Нэг талдаа хүний ёсны юм. Хүний сэтгэл зүрх гэдэг үр хүүхэдтэй, үр хүүхэд нь аав ээжтэй байх л ёстой зүйл. Гэтэл энийг ингээд нөгөө нэг зүй ёсны биш хүний ёсноос давсан тийм харилцааны муу мухай ирмэгт хүрч чинь гэдэг чинь л өнөөдөр бид нэр гэр бүлийн боловсрол байхгүй, сэтгэл зүйн боловсрол байхгүй. Энэ асуудал дээрээс олигтой сайхан хандаж чадахгүй байна. Энэ бүхний үр дагавар чинь л ийм муухай харилцаа бий болгоод байна шүү дээ. Тэгэхээр ийм муухай харилцаанд хүрэхгүй тулд өнөөдөр бид нэр доороосоо эхлээд дээшээ хүртлээ. Одоо өөрөөр хэлбэл ерөнхий сургуулийн өмнөх боловсролоос их сургууль төгсөх хүртэл гэр бүл гэдэг чинь ийм байх ёстой юм аа, ингэж үүсэх ёстой юм аа гэдэг энэ боловсролыг л одоо шинжлэх ухааны үндэстэй олгоно гэдэг бол өөрөө чухал байна л да. Хуулинд бол гэрлэлттэй цуцлуулах нь эцэг их байх үүргээс чөлөөлөгдөж байгаа шалтгаан бол бишээ гэж заасан байдаг. Тэгэхээр гэрэлтэй цуцлуулсан ч ээж аав хүүхдийнхээ өмнө бол насан туршдаа үүргээ хүлээдэг л гэсэн үг. За. Тэрийн тухайга би цагдаад очиж би гомдол мэдүүлсэн. Намайг ингээ хуураад байна. Намайг ингээ миний амьдралаар тоглоом хийгээд байна. Надаар ингээ хүн алуулах гэдэг байна. Би гэмтэр хиймээргүй. Тэгсэн чинь өөдөөс манай хуулинд энэ гэр бүлийн дундах энэ хоорондын харилцааг шийддэг юм хууль байхгүй учраас бид нар энэ шийдэж чадахгүй. Наадах чи хувийн сонголт гэж хэлсэн. Хэл хөнгөө болт юм л. Миний анхны хүч хийлүүл автсан зүйл бол энэ эс. Яг гоо эмэгтэй хүнийг зодддаг моддаг гэж янз янзын яригдчих юм. Миний хувьд бол эмэгтэй хүний хаан зөх юм бэ л гэж боддог юм. Тийм. Яг нь алгадаад авах, түлхээд унгаах, зурлах юм бол байна. Яг сэний асуудал өөрөө хөл асуудал. Тэлбэрлэж. Товчхон тийм. Яг сэний асуудал. Өөрөвл эцэг эхчүүд бол хүүхдтэйгээ уулзах эрх нь бол нээлттэй. Өөрөвл эцэг эхчүүд ирсэн бүрэн чадвар чадамжтай учраас шүүхтж байгаа. Шүүхээр хугацаа гаргалаад авдаг. 7 хоногийн 2 өдөр нь уулзчээ. Тэр үтгэл 7 хоногийн 2 өдөр нь өөр дөөрөө байлгая гэж шүүхээр хүчээр шийдвэрлээд уулзуулахгүй шийдвэр хүчтэй байгууллагад хүсэлт өгөөд албадан биелүүлээд боломж нь нээлттэй байгаад. Энэ өөрөө зөвхөн Монгол толгомдод байгаа асуудал биш. Дэлхийн нийтэд толгомдод байгаа асуудал. Япон улс, Солонгос улс хүүхдтэй уулзах төвийг шүүхийнхаа дэргэд байгуулсан. Манайх энэ одоо гэрлийн тухай хуулийн дээрээ сая шигтгэж өгж чадсангүй төсөн мөнгөний асуудал яригадаад тэрнээс шин чин яг шүүхийн дэргэдэх одоо эвлэрүүлэн зуршлах төв гэж байдаг бол яг тэрнтэй адилхан хүүхдтэй уулзуулах төв гэж байдаг.
яг аль биесээр тэрэн дээр шийдвэр гүйцэтнэр очиод энийг албадан биелүүлээд ингээд гомдол гаргаад ингэж явах биш. Тэр төв дотор хүүхдийг навчирж өгөөд уулзуулаад тэндээс аваа явдаг тий. Ингээд бүр энэ харилцааг аль хэзээ зохицуулаад өгсөн зохицуултууд байгаад байна. Энэ олон улсын жишгийг манайхаа авсан мөртлөө энийг оруулж өгч чадаагүй. За эцэг эхчүүд нас биенд хүрсэн том хүмүүсийн хувьд нэг асуудал биш одоо. Ингээл ямар нэгэн өмгөөлөгч байгаа, энэ чиглэлийн өмгөөлөгч байгаа одоо асуудлаа шийдэж чадвал. Харин хүүхдүүдэд хувьд маш асуудал. Яг гэвэл тухайн эрэгтэй сэтгэл холдоод өөр эмэгтэйрөө явцсан. Тэр итгэл хүүхдүүдэд нэг хэсэгтээ харахгүй тэгэл тэр зэгтээ явчихдаг. Зөвхөн эрэгтэй нь биш эмэгтэй нь хүртэл явдаг шүү. Бас анхаарах хэрэгтэй. Хүүхдүүдэд аяа явчихдаг. Тэгсэн мөртлөө өөрийнхөө хүүхдүүдээр очдоггүй. Тэнгүүд л бага насны хүүхдүүдээр хамгийн хэцүү нь үнэхээр аавгаа санаад байна, ээжигээ санаад байна гэдэг өөлдөг те. Энэ тохиолдолд хүүхдийг аавтай нь уулзуулахыг даалгуулъя гэдэг нэг хэмжил манайхан гаргаж мэддэггүй. Хүүхдийн хэрэгцүүчүүд энэ бол практик дээр баг 1-2 удаа гарсан уу гараагүй. Нөгөө нэг хэмжил нь бол эцэг эхчүүд бол гаргаа яваад байдаг. Тэгэхээр энэ хүүхдийн эрх сэтгэл зүйн хувьд л трам үүсдэг, асуудлууд үүсдэг. Аавгаа сана гэдэг нас орчаагүй байгаа аавгаа ээжигээ санаад уулзах чадахгүй байна гэдэг энэ өөрөө баг амьд хацлалдаг маш хэцүү байдаг. Энэ дээр хамт байгаа ээж нь аав нь яахаа мэдгүй. Тэгэд авчид өгөнгөт л нөгөө нэг эмгтээдх юм эрэгтэйтэйгээ ингээл тийм харсан болоод нэг бол нөгөөх нь ч юм уу янз бүрийн шалтгаанаар нэг баг зүхтаал ингээл алга болчихдаг. Хүүхд ирэх бол маш ихээр зөрчдөг. Энэ дээр бид нар энэ хуулийн дээр яг энэ асуудлуудыг яг саний өнцгөөс нь оруулж өгөх шаардлагатай. Энэ дээр хэр уулзахгүй байгаа тохиолдолд одоо зөрчлийн хууль дээр бас оруулж өгсөн санагдаад нэмэлт өөрчлөлтүүдээр ийм торгол арга хэмжээ ингээд хойшлоод өгөх ач холбогдолтой залтуудыг нэмсэн болов уу гэж би хараад байгаа. Энэ бол хүүхд ирэх бол маш их зөрчдөг зүйл мөн. Та бүхэн бодоод үзтээ одоогоос 15 жилийн өмнө жилдээ 80,000 хүүхэд төрдөг байсан бол 50,000 руу ороод ирчихэж байна. Энд чинь зөвхөн одоо Монгол улсын проблем биш, дэлхийн нийтийн асуудал болчихлоо шүү дээ. Япон бол одоо үндсэндээ төрөлт нь хамгийн их одоо буурч байгаа улс юм. Тийм учраас Монгол улсын засгийн газраас төрөлтийг дэмжиж, тэхийн тулд хуулиар хөшүүрэг болгож өгье. Татвар шимтгэлүүдээс нь одоо хөнгөлөх, чөлөөлөх байдлаар гэр бүлийг олон хүүхэдтэй байх бодлогыг дэмжиж гэдэг бодлоготой. Гэр бүлийн хуулиа яаралтай батлах за тэр дундаа энэ салалтын одоо эрх зүй гэж ярих уу те бас энийг тодорхой болгож өгөхгүй бол зүгээр кэс ярьж байгаа шүү. Одоо нэр үсэн дурдаж явах энийг нийслэлийн эрдэнэ төлөөлөлтийн хурлын нэг гишүүн ингээл сая гэр бүлийн шугаал нь одоо бол дуусаагүй нэг үргэлжлүүлээд хориод байгаа. Эний цаана маш одоо олон тийм эд хөрөнгийн маргаан гэр бүлийн асуудал хүчирхийллийн юм яригдж байгаа те. За тэр улс төрн тэндээ байдаг юм би мэдэхгүй. Одоо энэ бас нэг дипломат албаны хүн Тайландд сууж байгаа их тэр нас ингээл одоо анасаа алдсан. Тэгэл яг энэ одоо тийм санамсаргуу зүйлөө санаатаа одоо хүн амны хэрэггүй бол бас ингээл яаж байгаа ямар ч одоо энэ хүн эргүүлээд татцсан. Та нар санаж байгаа бол энэ өнгөрдөг зам бас тэр ЖМ бол худлааны тавьд тэр ер нөхөр нь эхнэрээ яаж одоо балган тэрцгээр анаасанд нь хүрлээ те. Сүүлийн 2 хоногийн өмнө бас нэг нөхөр эхнэрээ алдсан шүү дээ. За бас юм гарч байгаа те. За тэгээд одоо яг нэг юм руу орох гээд байна л да. Тэрний үг гэхээр энэ саллтын асуудлыг ер нь одоо яг яаж шийдэх вэ? Одоо жишээ нь та бол өмгөөлөгч хүн шүүх хурлаар ингээд яг энэ бодит одоо яг энэ дээр нь та явж байна. За та бол судлаач хүн зөндөө л бас та энтэй таарж байгаа те. Танаас өвлгөө авдаг хүмүүс байгаа. Та дөнгөж сая энэ төрөлх студ ирэхээс өмнө бас л ингээд хүн сэтгэл зүйн зөвлөгөө өгж байгаа. Өнөөдөр юм өчтөр хэдэл тань дээр яг л байсан салтын дарга сэлзүүтэй холбоотой ирсэн гэдэг бол эргэлзэхгүй л байна. Тэгэхээр хууль ингээд чийдээд үгүй гэж энэ салалт юм байдаг. Салалтын дараа сэтгэл зүй траума энэ гэл одоо янз бүрийн хэлгэрэл ярих юм л та. Тэгээд Монгол улсын хууль тогтоом шийдвэр яг энэ салтыг яг шийдэж чадаж байна уу? Энэ сална гэдэг бол зүгээр ингээд цаасан дээр энэ хоёрын гэр бүлийг зуцлаа гэд хоёр тишээ явахын нэр гэж би ойлгохгүй шүү дээ. Энийний дараа энэ хоёр хүн чинь нийгэмд амьдрын шүү дээ. Дахиад бас хүүхэд байна. Хүний сэтгэл зүй гэдэг чинь өөрөө тоглоом биш л дээ. Энийг яг яах вэ? Та нар ингээд сая Солонгос энэ дэргээл гадны улс орны жишээг ярьж л байна л да. Тэг би ч юу нэг яах вэ? За манай хуульчул яг хууль эрх зүйн талаас нь салтыг ярих бах. Би яг салт гэж юу юм бэ гэдгийг нэг одоо хэлж өгье гэж бодож байна. Тэгэхээр энэ гэр бүл цуцлах процесс бол гинт явагддаггүй. Дөрвөн үе шаттай явагдчихэж гэрлэлт цуцалдаг. Өнөөдрийн нийгэмд яриад байгаа зүйл бол яг шүүхтэр болж байгаа эцсийн процессын тухай асуудлыг хүмүүс маш их ярьдаг. Гэрлэлт цуцлах буюу гэр бүл салах нь эхлээд хос хоёр яадаг вэ гэхээр сэтгэл зүйн салт гэдэг юм руу ордог. Эхлээд сэтгэл зүйн хувьд ерөнхийдөө нөгөө хайр сэтгэл нь хүрнэ, хүчирхийлэлтэй ч юм уу, зөрчилтэй, маргаантай ер нь хамт амьдрах, хамтын үнд зүйл байхгүй болоод ингээд нөгөө сэтгэл зүйн хувьд салчдаг.
За тэгээ сэтгэл зүйн хувьд салсны дараагаар тэр хоёр юуны тухай бодож хэлдэг вэ гэхээр гэр бүлээ цуцлуулах тухай бодож эхэлнэ. Ингээ харилцаа бол ерөнхийдөө нөгөө хайр сэтгэлтэй, тэгээ хосуудын эвтэй найртай аз жаргалтай эхнэр нөхрүүдийн харилцаа биш болж хуурдаг. Тэр магадгүй хэдэн сар жилч үргэлжилж болно. За ингээд сэтгэл зүйн салд явагдсны дараагаар туршилтын үе гэдэг рүү ордог. Тодорхой хугацаанд тусдаа амьдарч эхэлдэг. Туршилтын үе. За тэгээд туршилтын үед бол хосууд ерөнхийдөө болох юм байна. Тэ бид хоёр юу салжиж болох юм байна. Эсвэл салж болохгүй юм байна гэдэг тэрийг мэдрэхийг хүсдэг. За тэгээд энэ туршилтын үеийн дараагаар бол нөгөө бие махбодын салт гэдэг зүйл явагддаг. Ер нь дотн харилцаа бол ерөнхийдөө байхгүй болдог. Ингээл үе ер нь айлхлахаар тусдаа л байхыг хичээж эхэлдэг. Хамт унтахгүй болж эхэлнэ. Эсвэл ингээд одоо нэг нь өөр газар ажиллахыг хичээдэг ч юм уу. Эсвэл одоо томилтоор явах ч юм уу, найз нөхдөд ер нь л айл болохоор хамт байхгүй хичээдэг эхэлдэг. Ингээд нөгөө бие физиологийн салалт буюу дотн харилцааны салалт байхгүй болно. За үүний дараагаар бол яадаг вэ гэхээр шийдвэр гарах үе шат руу ордог. За шийдвэр гарах үе шатанд бол хоёулаа ярилцсан. За салъя гэдэг асуудлаа ярина. Шүүхэд шийдвэрээ гаргадаг. За ингээд эцсийн одоо салалтын үе шат бол шүүхтэр шийдвэр гаргуулах тэр үе шат байдаг байхгүй. Тэгэхээр гэрэлтэй цуцлуулах буюу хүмүүс салж байгаа энэ процесс бол гинт явагддаг тийм процесс бол биш. Маш удаан хугацаанд олон үе шаттай явагддаг процесс гэсэн үг. Тийм учраас л нөгөө эвлэрүүлэн зурчлах тий одоо үйлчлэгээ байх ёстой гэдэг энэ үйлчлэгээ маань бол яг энэ олон үе шаттай явагддаг учраас л энэ байх ёстой гэж үздэг байгаа. За хууль эрх зүйн хүрээнд бол одоо шинэ хуулийн дээр ч гэсэн байгаа. Тухайн одоо тий гэр бүл хүчирхийллийн харилцаатай гэр бүлийн гишүүдийн амнаас эрүүл мэнд тий одоо хүний эрхийн наад захын тий эрхийн одоо ноцтой зөрчил үүссэн бол шууд эвлэрүүлэн зурчлагаар салгана гэж байгаа. Бусад тохиолдолд бол одоо эвлэрүүлэх үйлчлэгээ бол байна л гэж байгаа. Тэгэхээр би үзэгчтэй юу гэж хэлээд байгаа гэхээр салалт бол яг үүн дээр шийдэл биш. Одоо амар санаа бит хоёр салалт шийдэл биш гэдэг нэвтрүүлгийг хэдэн жил хийлээ? 3-4 жил. 3-4 жил гэр бүлийн араад яваар хийгээд тэгээд тэр шууд нэвтрүүлэг. Тэгээд маш олон нөгөө салах шийдвэр гаргасан хосууд маань яг энэ салтын эргэн тойрны мэрэгжлийн хүмүүсийн яриаг сонсоод яг тэрнийг нөгөө эргэж дүгнээд тэгээ эргэж нөгөө асуудлаа ярилцаад зөвлөгөө аваад эвлэрдэг. Тэгээ иймэрхүү одоо тий үр өгөөчдийн нэвтрүүлгийг бас хийж исэн. Тэгэхээр ер нь бол үнэхээр л одоо хүчирхийлэлтэй биш бол хосууд яагаад салдаг вэ гэхээр бие биенийгээ хайрлахаар ойлгох ойлголт харилцах харилцаанд л гаццсан байдаг. Түүнээс биш яг үүндээ хайргүй болоод салж байгаа нь бол цөөхөн хувш. Дэлхийн нэлээдгүй улсуудад араар тавилтыг хуулиар хоригдсан байдаг. За үүнд Франц, Хятад, Япон гэх мэт улсууд бол багтдаг. Эдгээр улсуудад хэрвээ гэр бүлийн гишүүн араар тавьсан тохиолдолд эрүүгийн хариуцлага хүлээлгэж 20 хяал хүртэл оногдуулах боломжтой байдаг. Монгол улсын гэр бүлтэй холбоотой статистикаас аваад үзэхэд өдөрт 10 гаруй гэр бүл салдаг. Эдгээрийн 8 нь гэр бүлээс гадуур харилцаанаас үүдэлтэй салах болсон байна. Одоогийн нийгэмд араар тавих гэдэг асуудал бол зүгээр л нийгэм дээр байж идэл нэг үзэгдэл юм шиг ойлгодог гэсэн байна. Ийм учраас зайлшгүй энэ асуудлыг заавал гэр бүлийн тухай хуульд суулгаж зохицуулах шаардлагатай нөхцөл байдал үүссэн. За, хуулийн талаас. За гэрэл цэцэлтэй холбоотойгоор гэхлээр эхлээд талууд мэдээж эвлэрүүлэн зурцлагтуудаар ханддаг. Эвлэрүүлэн зурцлагтуудаар хандахгүй байх тохиолдол нь түрүүний хэлсэн гэрлийн хүчрэлтэй холбогдлоо цагдаа шүүхийн баримтлагын баримтууд юм уу, торгуулийн баримтууд ийм баримтууд байх юм бол шууд шүүхэд хандаж болно. Энээс бусад тохиолдолд бол эвлэрүүлэн зурцлагтуудад шууд хандна гэсэн. Эвлэрүүлэн зурцлагтууд. За гэрэл цэцэлтийн шүүх болгон шүүгч нар бүр энэ сүлүүдэд нэлээд анхаарал хандуулдаг. За гэрэл цуцлах гэдэг байгаа шалтгаан чинь ноцтой юм уу үгүй юу? Заавал эвлэрэлд мэдээж эвлэрлэр дамжаал ороод ирнэ гэсэн. За орж ирсний дараа ахаад эвлэрлэр орж ирсэн ч гэсэн үнэхээр ноцтой биш юм байна. Тустай амьдраад удааг байгаад байгаа юм байна. Хамт амьдрахад одоо хин нэгний айн нас эрүүл мэндэд хор хорлох учирчихгүй, хүүхдийн хүмүүжил ноцтой хор хорлох учирчихгүй. Ийм байгаа тохиолдолд бас эвлэрлэх хугацаа өгөх шаардлагатай байна гэх. Тэгээд энэ эвлэрлэх хугацаа үнэхээр юу гэдэг хугацаа өгөхөөс гадна энэ хугацаанд үнэхээр сайн ажиллаж чадаж байна уу чадахгүй юу? Тэгэхээр эвлэрэн цуцлах судалгаануудыг аваад үзэх юм бол хөдөлмөрийн маргаан дээр гэдэг юм уу, эд хөрөнгийн маргаан дээр гэдэг юм уу, одоо гэрээний маргаан дээр бол талууд эвлэрсэн хувь бол маш өндөр байгаад байдаг. За гэтэл гэрэл цуцлалтын маргаан дээр эвлэрсэн хувь маш бага байгаад байдаг. Яг тэгэхээр сэний манай сэтгэл зүйч нарын судлаач нарын маань хэлж байгаа аль хэзээ сэтгэл холдсон, харилцаа хөндөрсөн байгаа тохиолдолд бол энэ дээр шууд автоматар асуудлыг нийлүүлээд явчих боломж бол хэцүү гэсэн.
Тэгэхээр гэрэл цуцлал эцсийн байдал дээр нэлээдгүй маргаан үүсээд үнэхээр энэ асуудал нь дийлдэхэ болоо за болоо гэд гомцноор юм. Нэг бол эцсийн байдлаар шийдлийг гаргасны үндсэн дээр шүүхт хандаж байгаа. За маш цөөхөн тохиолдолд бол юу гэдэг энэ нөхрийг айлгая гэдэг байдлаар тийм үү. Хүүхдүүдэд бас нэг ийм асуудал үүсгэхийн тулд ингээ гэдэг байдлаар шүүхэд хандж байгаа. Бусдаар бол эцсийн байдлаар эцсийн шийдэл гэл яваад ирж байна. Өнөөдөр гэхэд чинь 6 хүүхдээ хаяад өөр хүнтэй хамтран амьдарч байгаа. Асуудлаар босурж байгаа байхгүй. Ахаа шүүхрлэр орсон байна шүү дээ. Тэгэхээр бүхэл бүтэн 6-гийн 6 хүүхдээ хаяад явна гэдэг чинь энэ тэр хүнтэй холбогдсон харилцаа нь хэр удаан төвшөнд байсан бэ гэдгийг эхнэр нь ч мэдж байгаа, юунч мэдж байгаа гэсэн. Та эхнэрийг нөмгөөс юм уу? Өнөө өглөөнийх биш шүү. Ер нь та эхнэрийг нөмгөөс юм уу? Хурлууд нэг ийм асуудал лавуулж асуусан гэсэн. Тэгэхээр энэ асуудал дээр гэрэл цуцлах асуудал гэдэг бол юу гэдэг юм? Аль хэзээ сэтгэл зүйн хувьд шийдэл гарсан байдаг. Энэ хоёрын харилцаа хандлага нөгөө хүнтэйгээ эхнийхээ харилцаан дээр мас нэг хүн дээр утсан байдаг. Сөрөг мастай болсон дараагийн харилцааны мас нь бас утсан байдаг. Ийм л асуудал. Энийг хэн нэгэн шууд ингээд шийдчихнэ гэдэг бол бас асуудалтай л гэсэн. Сэтгэл зүйн талаас. За зөвхөн өөр дээр ирж байгаа кейс дээр яриа л та. Зөвхөн над дээр зөвлөгөө авч байгаа хүмүүсийн 23 оны тоо статистикийг харах юм бол 73% нь гэр бүлээс гадуурх бэлгийн харилцааны асуудал буюу араар тавилттай холбоотой асуудлаар зөвлөгөө авдаг байсан. 2024 оны тоо судалгааг ингээ харах юм бол энэ хувь 10%-аар өссөн үзүүлэлттэй буюу 83%-ад хүрсэн явж байгаа. Тэгэхээр Монголын нийгэмд гэр бүлээс гадуурх бэлгийн харилцааны асуудал араар тавилт гэдэг бол өөрөө гал шиг төмөр шиг цаашаа ингээ дэгдээд явж байна. Баграг одоо монголчууд ч баг бэлгийн донтой юм биш үү гэж хэлэхээр тийм нөхцөл байна. Яг нэг үгээр ярих. Нөгөө нэг порнограф үздэг хүсдэг юм. Ер нь бол энэ ч нөгөө бэлгийн боловсрол واخгүй. Нэг ийм үг байдаг. Орчин ганхахгүй бол гэрлэлт чинь ганхна гэдэг зөөр үг байдаг. Хосуудын дотн харилцаа хөндөрөөд алдагдаад эхлэх байдал. Энэний дундуур 3 дахь читгээд ороод ирэх энэ байдал. Гэр бүлээс гадуурх бэлгийн харилцааны дараа амьдралын харилцааны талбар бүр дээр болдог бүх зөрчил, санхүүгийн, хадмын, үзэл бодлын бүх зөрчил нь шүү дээ. Бүх хэрүүл бүхсний хэрүүлээр дуусдаг. Яаж хийж байгаа тэр хэрүүл рүү орчдөг. Энэ зөрчлийг хомж эргээд нөгөө нийтдээ сайхан харилцааг үүсгэх сэтгэл зүйгүй болдог. Энэ нөхцөл байдал чинь ингээд бүр ингээд ордод идэг. Тэгэхээр нөгөө энэ асуудлыг хомхын тулд шийдэхийн тулд нөгөө мэрэгжлийн үнээс зөвлөгөө авч ийш гарц гаргалгаа хайж ийж энэ бол огт эвлэрч болохгүй, нийлж болохгүй асуудал биш. Би биедээ хайртай амьдралын харилцаагаа бодож байгаа, үр хүүхдээ бодож байгаа, нэр хүндээ бодож байгаа тохиолдолд эргээд эвлэрч болдог, нийлж болдог ийм асуудал. Гэхдээ энээс болоод салах гэж байгаа бол үнэхээр нөгөө нэг харамсалтай. Ямар ч гэр бүл судлаач, ямар сэтгэл зүйч нөгөө түрүүний хэлсэн хоёр тохиолдолд шууд сал гэж зөвлөдөг. Эрүүл мэндэд нь алтай бол, амьсанд нь алтай бол. Бусад тохиолдлуудад эвлэр харилцааныхаа асуудлыг шийд, итэг, уучрал, амьдралын харилцаагаа бод, үр хүүхдээ бод гэдэг зөвлөмжүүдийг өгдөг. За гэтэл нөгөө нэг одоо хамгийн суур асуудал нь юунд байна вэ гэхээр гэр бүл гэдэг чинь нэг л эхэлсэн бол ерөөсө дуусгаж болдоггүй хамгийн чухал үүрэг хариуцлагатай ийм харилцаа. Нэг л хайртай гэд эхэлсэн бол би чамайг үзий ядж гин гэж хэлэхээр тийм харилцаа үүссэн ч гэсэн тэрийг дэвчээд шүд зугаа тэгээд тэр хүний дутагдaltaй талыг хайрлаад явах тийм сэтгэл зүй зан чанар төлөвшлийг өөртөө амьдралынхаа туршид суулгах хэрэгтэй ийм чухал харилцаа. Түрүү нөгөө нэг хэлсэн. Хоёр их нэртэй байж болох юм. Хүний сэтгэл гэдэг юм чинь ингээл хөрөөл 2-тай 3-тай ингээд яваад ах юм. Үгүй. Амьдралынхаа туршид нэг хүний өмнө үүрэг хариуцлагатай байж, нэг хүний өмнө үнэхээр чин сэтгэлээсээ ханддаг байх, амьдрдаг байх энэ бүхэн чинь их чухал байхгүй. Гэтэл нөгөө нэг ийм хандлага байхгүй. Баригдахгүй бол яадгийг, идчихэж явсан яадгийг. Баригдахгүй бол яадгийг, юу ч хийсэн яадгийг. Одоо тийм л үү шүү дээ. Тийм хандлагатай байдаг байхгүй. Тэгэхээр эн чинь өөрөө биш ээ. Бид нэр өөрсдөө үн цэнтэй, үүрэг хариуцлагатай өөрийнхөө босгосон, бүтээсэн бүх зүйлийг нандиндаг, дээдэлдэг, хүний нийгэмд хүний ёсоор амьдардаг ийм сайхан нөхцөл байдлыг үүсгэх ёстой. Одоо тэгэл гэр бүлийн харилцаанд гарч байгаа кейсүүдээс ингээ ярихад нөгөө нэг утсаа хаамаг байдаг. Утсан дээр нь хүүхдэн тоглодог.
Тэгээд утсан дээр нь хүүхдэн тоглох гээд аавынхаа юм уу ээжийнхээ утсыг ингээд үзэж итэл нөгөө нэг нууц амрагийнх нь нөгөө нэг мессежийг хүүхдэн олоо харчдаг. Тэгээд ээжтэй аавдаа хэлчихдэг. Иннээс болоод нөгөө хүүхдэд буруутгадаг. Чи яагаад энийг хэлж байгаа юм? Энэ бол өөрөө маш муухай байхгүй. Эцэг эхчүүдийн хувьд өөрийнхөө үр хүүхдийг хэрүүлдэ хутгах нь битгий хэрэлдэж байгаагаа ч харуулах тийм зохимжгүй харилцаач тохсон харилцаач. Гэтэл энэ бүх юм хэмжээрэг хязгаарыг давтсан нөгөө нэг боловсруулахгүй мэдлэг байхгүй. Энэ хүүхэд мэдэхгүй юм чинь яаж чарцсан яадын гэдэг дүр зураг. Тэгээд эцэстээ би яаж авирлсан ч болно гэдэг энэ хандлага. Энд чинь өөрөө байж болохгүй. Тэр нөгөө нэг бэр гуйж, хурим хийж, гэрлэлтэд батлуулж, гэрэлтийн гэрээ хийж ингэж харилцаагаа эхлүүлнэ гэдэг чинь өөрөө хожим үүсэх эрсдэл нөхцөл байдлаас хамгаалдаг. Хоёрын гэр бүлийг бат бих байлгадаг чухал зүйлүүд нь. Нэг ялангуяа айлын охиныг аав ээжээс нь гуугаад, ёс төртөө гуугаад авцсан хүн амьдралдаа үүрэг хариуцлагатай байдаг. Хорим хийгээд, тангараг өргөөд, амлалт өгсөн хүн үүрэг хариуцлагатай байдаг. Гэрлэлтийн гэрээ хийцэн хүн үүрэг хариуцлагатай байдаг. Монгол улсдаа тусгаар тогтнол үүсгээд гэр бүлээ батлуулсан хүн үүрэг хариуцлагатай байдаг. Энэ бүхнийг ухамсарлаа. Хууль ёсны дагуу амьдралаа бий болгох. Энэ бол өөрөө их чухал байдгийг санах хэрэгтэй байна. Ингээгүйгээс үүдэж ирээдүйд нөгөө том эрсдлийг хүлээдэг юм шүү. Тэгэхээр үүн дээр анхаараарай. Хосуудад маань эрүүл мэндийн боловсрал, санхүүгийн боловсрал, гэр бүлийн боловсрал за бүр шууд хэлэхэд баг сексийн боловсрал хүртэл бас л дутагдчих ах шиг байна те. Ер нь мэдхгүй одоо. Гэр бүлийн боловсрал гэдэг ойлголт маань гэр бүлийг эрүүл доктортой хэвийн харилцаатай авч явахд шаардлагатай мэдлэг, чадвар, хандлагын цогцыг хэлж байгаа юм. Тэгэхээр мэдлэг байх хэрэгтэй ахын гэр бүлийг сайн сайхан авч явах, чадвар байх хэрэгтэй ахын. Бас хандлага, зөв хандлага чухал байна шүү дээ. А тэрэн дотор чинь таны хэлсэн нөгөө гэр бүлийн эрүүл мэндийн боловсрал, гэр бүлийн санхүүгийн боловсрал, гэр бүл төлөвлөлтийн боловсрал, гэр бүлийн бэлгийн боловсрал гэдэг бүгд ороод явчихна. Их өргөн хүрээтэй. За нөгөө Facebook-ийн нэг триц гэдэг байдаг шүү дээ хүмүүс бичдэг. Тэрийг харахаар баг салалтын дараах одоо сэтгэл зүйн боловсрал гэж бодоо баг тусдаа нэг тийм шинжлэх ухаан баг нээгдчихэд байгаа юм уу. Тэгээ айхтар хомдлоо зөвхөрлөө тэгэл хэмэл бичиж тайвширдаг юм уу яа. Тий, одоо нөгөө би түрүүнээс салалт дөрвөн үе шаттай явагддаг гэдэг шиг салсны дараах нөхцөл байдлыг даван туулахад хосууд бас хэд хэдэн үе шатыг туулна. Салалтыг санаачлагч тал нэг өөр байна. Салалтанд буруутаж үлдсэн буюу салахыг хүсээгүй тал бас сэтгэл зүйн хувьд өөр байдаг гэж шинжлэх ухааныхаа хувьд бол энэ чих нарийн зүйл л дээ. За, ер нь хилцүүлэг өндөрлөг төгсөж байгаа шүү тий. За, нэг юм байгаа. 1-р сарын 1-ээс гэр бүлийн дагинсан шүүх маань үйл ажиллагаа эхэлсэн. Нэр бүхий одоо шүүгчд маань одоо тангараа үүрэгт ажилдаа орсон. Тэгээ байр сав нь яадаг юм бол би ч бас нэг өнгөрдөг жил бас нэг шүүх хурлаар нэг 2-3 ингээд нэг ороод суугаа явсан гэд тэр нөгөө хурлын тэр байр танхимыг хүрэлцэн энэ тэр бас хэцүү байдаг юм байлээ шүү. Агаарж бол бараг өдөр чинь зарим газар ямар жижиг өөрийн савнд энэ хурал энэ төр болоод байдгийн тий. Тэгээ ямар ч гэсэн ингээд энийг сүүл хэдэн жил яриа л байсан. Одоо энэ алтан гэрэл сайд багтаа хүртэл ингээд энийг ч бас урагшлуулсан байх гэж би найдаж байгаа тий. За тэгэл юм хилцүүлэг энэ төр болсон гадаа дотоод зохимоо санаа оноогоо нэмэрлсэн. За тэгэл ямар ч байсан ингээд ажилтаа бол ингээд орчихсон. Хүмүүс бол ингээд байр суурь илэрхийлэл байгаа ингээд эрэгтэй байр ингээл тий. Тэгээ би яг хөө сөргүүлнийг асуулт тавьж байгаа шүү. Гэр бүлийн хууль маань эцсийн байдлаар ингээд батлагдаагүй байдаг. Гэтэл гэр бүлийн дагинсан шүүх маань ингээд байгуулагдаад ингээд ажилдаа орсон байдаг. Тэгээд энэ нэг логик нэг жоохон зөрөөд байгаа юм биш үү? Өөрөөр хэлэх юм бол эн чинь одоо сүрсэн бацаа шүү дээ. Та нар одоо хүчин төгөлдөр үйлчлэж байгаа хуулийн дээр чинь ийм зүйл заал цаагц байхгүй шүү дээ гэдэг ч юм уу. Эсвэл шүүгч ч юм уу прокурор нь энэ одоо хэрэг ситуац ч юм уу те хэрэг үйлчлэлийн газар нь одоо юу гэдгийг энэ хуулиас одоо батлахаас өмнө болцсон учраас одоогийн хуулиараа ингээд одоо шийднэгээд алах зохиор чинь нөгөө зарга мэдүүлж байгаа хохирогч гэдэг юм одоо юу гэдэг чинь те сэтгэл ханамжтай байхгүй л те. Тэгэхээр яах вэ? Би бол одоо энэ өгөөл яриа. Энэ гэр бүлийн тухай хууль бол цагаан сараас өмнө батлагдахгүй. Би бол тийм бодолтой байгаа. Яагад бол эн чинь аль намар одоо ингээ өргөн баригдаад чинь ажиллах болсонгүй шүү дээ. Тэгэхээр шүүх ингээд би болоод бүр шүүгчд нүрэл хангар урагчаад байна шүү дээ. Хууль маань гижээ where is the байхгүй. За энэ дагнсан шүүх нийслэлд гэр бүл хүүхдийн төлөө шүүх болон за нийслэлд бол яг энэ чиглэлийн нэг шүүх нь бол байгуулагдж байгаа. За яг энтэй холбоотойгоор 3 шүүгч өчигдөр албаас ороод тангараг өргөсөн байна. Шүүгчнэр одоо л өнгөж тангараг өргөхөд эхэлж байна. За тэгэхээр яг энтэй холбоотойгоор хууль нь бол батлагдаагүй байна. Шүүгчнэр өнгөж тангараг өргөж эхэлж байна. Хуч одоо сонгоо архан дөрөв иргэн агчтны шүүхэд
шүүхийн байранд байрлахаар бол байгаа. За дараагийн шүүгчнэр нь одоо там руу өрдөөд явах болов. Тэгэхээр энэ одоогийн энэ хөл нэг альбасаар дагаж мөрдөгдөж батлагдаж эхлээгүй байгаа болохоор энэ өөрөө мэдээж хойшилсаар байгаад одоо хэднээс 26-ны 4 сараас эхлэхээр хөлнж батлагдсан байхаар яг энэний дагуу шүүгч бүтцэн орон тоонууд нь батлагдсан. Тийг тооцсон байж таа. Иймэрхүү байгаа. Уг нь бол 26-ны 1 сарын 1 гэдэг байдлаар явж исэн байна уу? Тийм ба. Энэ би одоо бас ойлгохгүй юм байна. За нэгдүгээр асуудал. Ер нь гэр бүлийн тухай хууль бол энэ гэр бүл хүүхэд хүн ам зүйн одоо бүлгүүдийн асуудлыг хуульчлах суур хууль нь баггүй юу. Тэгэхээр гэр бүлийн тухай хууль шинжлэгдэж үүн дээр үндэслээд хүүхдийн эрхийн тухай, хүүхд хамгааллын тухай, ахмад насны тухай хууль, хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн тухай хууль. За тэгээд бүр тэгж хариулж гендрийн тухай хууль, гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хуулиуд чинь ингээд цаашаа ингэж задарч батлагдах хэрэгтэй байхгүй юу? Гэтэл нөгөө суур хуулиа батлаагүй эдгээр хуулиудыг ингээд баталснаас болоод гэр бүлийн тухай хууль тэр тухайн хуулиудтай холбоотой зарим нэг гарцаагүй зүйл заалтууд нь бол ингээд одоо шинжлэгдэж явсан өнөөдрийг хүртэл. Тэгээ энэ хуулиуд нөгөө гэр бүлийн тухай хуулинд байхгүй учраас энэ хуулинд ингэж тусгаж болохгүй юм байна гэдэг бэрхшээлүүд бол ялангуяа энэ хүүхдийн эрхийн тухай, хүүхд хамгааллын тухай хуулиуд дээр их гарч ирсэн. Тэгэхээр одоо энэ гэр бүлийн шүүхийн асуудал ч гэсэн бас яг тийм бэрхшээлтэй тулгарх байх гэж бодож байгаа. Тэгэхээр зүй нь бол Монгол улс яг суур хуулиар маш өргөн дэлгэр баталчих хэрэгтэй байгаад байгаа юм. За нэгдүгürt нь энэ нэг ойлгомжгүй ингээ яваад ирсэн. Одоо энэ хуулиар хурдан баталчмаар байна. Одоо их хурлын гишүүдэд хандаж хэлэхэд. Хоёр дахь асуудал. Энэ зөвхөн нийслэлд энэ гэр бүлийн дагнсан шүүх байгуулагдаж байгаа. Тэгээ сум дундын шүүхүүд нь яа. Тэгэхээр өөрөөр хэлбэл зөвхөн Улаанбаатар хотод шүүхэд цуцлуулж байгаа гэр бүлүүд бол энэ гэр бүлийн дагнсан шүүхээр асуудал шийдвэрлэж чадна. Нөгөө сум дундын шүүх, орон нутгийн одоо тий шүүхээр орж байгаа гууд нь бол ийм гэр бүлийн шүүхээр орохгүй болчиход байгаа байхгүй. 21,330 сум. Тийм. Тэгэхээр энэ одоо эсвэл үе шаттай явах юм болоо да гэж бас бодож байна. За энэ бол нэг ойлгомжтой асуудал. За дараагийн асуудал. Ер нь энэ сүүлийн үед нөгөө хамгийн их яригдж байгаа асуудал маань энэ гэр бүлийн хэрэг дээр эвлэрүүлэн зурчлал үр дүнд хүрэхгүй байгаа. Энэ нь бол нөгөө эвлэрүүлэн зурчлагчид нь өөрсдөө гэр бүлийн талаарх ойлголт мэдлэггүй байна. Ихэнх тохиолдолд тэтгэврт гарсан шүүгч, тэтгэврт гарсан өмгөөлөгч нар эвлэрүүлэн зурчлагч ажил хийдэг. Тэд нар нөгөө сэтгэл зүйч биш, гэр бүл судлаач биш учраас хос хоёрыг эвлэрүүлж чадахгүй байна. Гэр бүлийн эвлэрүүлэн зурчлал дээр үр дүн гарахгүй байгаа нь тэр 3 сараас нь л болж 40-өөгүй эмэгтэй нөхөртөө. Тийм. Тэгэхээр нөгөө гэр бүлийн эвлэрүүлэн зурчлал үр дүнд хүрэхгүй байгаа. Тэр эвлэрүүлэн зурчлагч нар өөрсдөө гэр бүлийн талаарх мэдлэг ойлголтгүй байна гэдэг асуудал өнөөдөр хүртэл яригдж хэлсэн. Тэгэхээр одоо өнөөдөр энэ гэр бүлийн одоо тэр шүүхтэр тангараг өргөж байгаа энэ шүүгч нар энэ гэр бүлийн дагнсан шүүхт ажиллах шүүгч нар маань гэр бүлийн талаар ямар ойлголттой байх юм бэ гэдэг асуудал гарч ирж байгаа. Тэгэхээр би цаашдаа юу гэж хэлэх гээд байгаа гэхээр энэ гэр бүлийн эрх зүйч нарыг мэрэгшүүлэн бэлтгэх шаардлагатай. Өнөөдөр эрх зүйч бэлддэг маш олон ихтэйд сургуулиуд байгаа. Эдгээр ихтэйд сургуулиуд нэн тэргуунд гэр бүлийн эрх зүйн мэрэгсэн ийм хавсрах хөтөлбөрийг бол зайлшгүй гаргах шаардлагатай байна гэдгийг бол одоо бүр онцолж хэлмээр байна. За дээрэс нь энэ гэр бүлийн дагнсан шүүх эхнээсээ нэр хүндээ алдаж болохгүй. Тийм учраас энэ одоо шүүгч нарыг илүү гэр бүлийн талаарх өргөн хүрээний ойлголт мэдлэгтэй болгох хэрэгтэй. Мэдээж хуулийн дагуу шүүхийг цуцлах ч гэсэн гэр бүлийн талын ойлголт мэдлэгтэй байхгүй бол яагаад ч болохгүй. Энэ дээр тэр хүүхэд гэр бүлийн шүүх бол өөрөө дагнсан шүүх байна. Тэгээ энэ дээр яг энэ асуудлаараа мэрэгжсэн шүүгчдийн ажиллаж эхэлнэ гэсэн үг. Тэгээд шүүгчдийн бол одоо сонгон шалгаруулалт нь эхэлсэн бас нэлээд хэдэн шүүгч энэ дээр тэнцсэн байгаа. Гэхдээ орсон хүмүүсээс ихэнх нь тэнцээгүй л. Тэгэхээр энэ шин байгаа байхгүй юу? Хүмүүс шалгалтаа өгөө. Гэхдээ тэр асуудлаа гүйцэд мэрэгшээгүй тэр нь тэнцэхгүй байгаад байна шүү дээ. Тэгээ энэ салбарыг бол нэлээд хөгжүүлэх шаардлага байгаа. Гэхдээ энэ хууль гарч энэ шинжил явж ижил хөгжиж шүү дээ. Үнцэг гарч шít. Зөвхөн яагаад нийслэл гэж дээ хөдөө орон нутагт яагаад энийг сум дундын шүүхээр шийдвэрлэж болохгүй гэж хамгийн эцсийн дүгнэлт нь болохоор тэр шүүгчтэй бас яг энэ гэр бүлийн талаараас маш сайн ойлголттой, маш сайн боловсролтой бүр нэг үгээр л мэдрэмжтэй байгаас л хүсэж байна л да тий. Алах зохиж болно. Гэхдээ эндээ бас гэж байна. Нэг ялангуяа тэр эвлэрүүлэн зурчлах гэдэг энэ нөхцөл байдал дээр шүүгчид өөрсдөө нөгөө нэг цаанаасаа томилж өгдөг, явуулдаг энэ тогтолцоог л ингээд үүсгэчмээр байгаа байхгүй. Одоо Монгол улсад чинь
сэтгэл зүйн шинжилгээ ухаан, гэр бүл судлалын шинжилгээ ухаан хөгжөөд нэлээдэн жилийг үүсгэжлээ. Нэлээдэн мэрэгжилтний бэлтгэжлээ. Чанартай, чадварлаг нь байна, олон зөвлөгөөний төвүүд байна. Энэ бүхэнтэй ингээд нөгөө нэг хамтарч ажиллах хэрэгтэй байхгүй. Хамтарч ажиллах хэрэгтэй. Төрд ажиллаж байгаа мэрэгжлийн хүмүүс ч байна, тий? Гэр бүл, хүүхэд, залуучуудын хөгжлийн газар гэл зөндөө ингээд юмнууд ба шүү дээ. Тэгтэл нөгөө нэг хамтын одоо нөгөө алзны төр шиг хэлхэлтсэн бие бинийгаа дэмждэг, биедээ уялдаа холбоотой байдаг энэ юм байхгүй. Тэгэл нэг юм болонгууд мэддэг чаддаг нь мэддэхгүй нэг хүн рүү түлхдэг, нөгөө хүн яг эвлэрүүл чадаач үгүй ч үү. За тэгээд тэрний ард тэр хоёр хүний амьдрал, тэрний цаана үр хүүхэд гэл ингээл эн чинь цаашаа ингээл дагнсан юмнуудтай шүү дээ. Дагуур юмнуудтай. Тэгэхээр аль болох яг энэ гэр бүлийн дагнсан шүүхтэй байх нь зөв. За дээрэс нь хуультай байх нь зөв. Гэхдээ энэ хуулиасаа төрүүлээд шүүгчээ томилоод яг энэ ингээ батлагдчихдаг нь одоо бас л ойлгомжгүй л дээ. Яагаад ийм бодлогогүй, мэдрэмжгүй байгаад байдیں۔ Аливаа зүйлийг ингээ нэг бодож тунгахдаа ядаж эн чинь одоо нэгээс нь хоёр хүртэл ингээ дараалтайгаар юм хиймээр нь шүү дээ. Тэгтэл ингээд гурваас нь баг ингээд явах гээд шүү дээ, тий. Тэгэхээр эн чинь өөрөө ингээд нэг ойлгомжгүй байгаад байна л да. Ямар хүмүүс өдөрдөд байна бүр гайхаал энэ нэр. За, хуульчаа зүгээр жижигхэн юм асууж байгаа шүү. Сэдв хааж байгаа учраас хэрвээ гэр бүлийн дагнсан шүүх маань ингээд үйл ажиллагаа яг доктортой явуулах юм бол нөгөө нэг энэ эрүү иргэний бас энэ шүүхтэр очиж байгаа бас энэ ачаал буурах юм уу те бас нэг жоохон зэгцтэй ойлгомжтой те юм заагтай болох болов. Тэгэхгүй бол одоо эн чинь бол яг гэр бүлийн асуудалтай холбоотойгоор ингээд эн чинь одоо баг цагираанаас баг бусад шүүхтэр ингээд эн чинь оорж штэ. Одоо шүүгч нь нэг шүүгчдэр чинь нэг шүүгчийн туслах хэдэн хэрэг ирдэг гинүү зүйлдэ ачаалаа дийлгээ болж ин тэр баг нөгөө хурлын танхим байтугай тэр нөгөө ажлын ачаал нь өөрөө баг гэдэг юм дарамт болох ажлаас халсрах нөгөө стресс депресс болох ч юм уу те болж байгаа. Та нар дээр зүгээр давж байгаа. Ер нь бол энэ дан гэр бүл хүүхдийн эрхийг хамгаалахын дагнсан шүүхийн асуудал бол яригдж байгаа гэсэн үг. Энэ яг энэ хууль өргөцсөн зохицуулт уялдаа холбоо бол сайн төлөвлөлт гаргаж чадаагүй юм асуудлууд бол үүсэж явж байгаа нь бол тодорхой байгаад байна. Одоо хүртэл юм шиг нэхэмжлээ шин байгуулсан шүүхтэ гаргаж маран шүүгч нь бэлэн болоогүй байгаад байдаг. Одоо байгаа шүүхтэ өгчлөөр одоо байгаа шүүхрээр явчих гээд байдаг. Иймэрхүү асуудлууд бол гарч ирсэн гэсэн. Тэгэхээр энэ дагнсан шүүх бий болсноороо тухайн дагнсан шүүхэд мэрэгсэн шүүгч нар тухайдбал адаглал юу гэдэг энэ чиглэлээр одоо адаглал гэр бүлтэй байх хэрэгтэй тий. Энэ чиглэл адаглал л өөрсдөө гэр бүлтэй байх хэрэгтэй. Яг энэ чиглэлээр бас хэрэг маргаануудад орсон байх хэрэгтэй. Шаардлага болцолтой байх нь шаардлагууд бол өндөрсөн шаардлага бол тавигдана гэсэн. Иймэрхүү журмаараа ч явж байгаа учраас өнөөдөр сонгон шалралтанд 3 шүүгчин одоо тэнцчихэд байгаа нь энэ байгаа болоо. Тэгээд мэдээж ахаад сонгон шалралтаа явуулаад шүүгчнэрийнхээ тоог нэмээд тэгээд энэ хуулаа баталчих юм бол яг энэнийхээ дагуу явах нь бол ингээд зөвтгөлөөрөө явах нь бол тодорхой болов гэж харж байна. Шүүгчнэр тавигдах шаардлага бол арай илүү төвшин байх шаардлагатай л гэсэн. Хэрэг маргааныг хинээс ч хараат бус. Хэрэг маргааныг хинээс ч хараат бус. Зөвхөн Монгол улсын үндсэн хууль, бусад хууль нийцүүлэн шийдвэрлэж. Зөвхөн Монгол улсын үндсэн хууль, бусад хууль нийцүүлэн шийдвэрлэж шүүгчийн ёс зүйг чамд сахиж явхаа ард түмэндээ батлан тангаргалъя. За цаг болсон. Одоо хэдүүлээ энэ хилцүүлгөө дүгнээд те санаа оноогоос илэрхийлэх юм хормыг таагуулт өгье гэж бодож байна. За тэгээд хилцүүлэг танаас эхэлсэн. Та хамгийн түрүүнд хариулсан. Тэгэхээр одоо та эхэлж дүгнэлтээ хэлээд дараа нь судлаач хуульчгээ тэгээд хэдүүлээ өнөөдрийн хилцүүлгээ дуусгая. За тэгээд доктор Дэд профессор Оюун Эрдэнэ. За өнөөдрийн хэлэлцүүлэг бол гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулга түүнийг тойрсон олон талт нийгэмд үүсэж байгаа кейс асуудлуудыг ярьлаа л да. Тэгэхээр одоо телевиз үзэгчид тий одоо магадгүй нөгөө гэр бүлийн тухай хуулийг батлах эрх бүхий парламентын тий гишүүд ингээд хүмүүст хандаж би 3 зүйлийг одоо хэлмээр байна. За нэгдүгüүрт нь Монгол улсын төр бол хүүхэд гэр бүлийн эрх ашгийг
нэн тэргүүнд харгалзан үзэж хамгаална гэдэг ийм бодлоготой. Хамгийн гол нь энэ бодлого нийгэмд үр дүнгээр өгөөж өгдөг, биеждэг тэ байх хэрэгтэй байна. Энэ зүгээр тунхаглалын шинжтэй зүйл зал баймаргүй байна. Ийм учраас энэ нийгэмд үүссэн олон талт асуудлыг иргэддээ ээлтэй байдлаар зохицуулахын тулд энэ шин харилцааг зохицуулахын тулд нэгдүгээрт нь гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн хариуцлагыг маш яаралтай батлах хэрэгтэй. Энэ бол зүгээр нэг доош дулмаагийн хоорондын харилцааг зохицуулах тухай хууль биш. Энэ бол Монгол үндэстний Монгол улсын оршин тогтнохын үндсийг хамгаалах тухай хууль гэж судлаач тайлж байгаа. Бүр нарийн ярил Монгол улсын үндэсний аюулгүй байдал Монгол улсын гэр бүлийн тухай хууль дотор явж байгаа. Өнөөдөр Монгол улсын тусгаар тогтнол Монгол айл өрх бүрийн гэрт байгаа. Энийг манай төрийн түвшинд маань ойлгоосой гэж ингэж чин сэтгэлээс хүсэж байна. Хоёр дахь асуудал маань юу гэхээр Монгол улс бол цөөхөн хүн амтай. Тийм учраас гэр бүл хүн амын талаар баримтлах бодлого бол онцгой бодлого байх хэрэгтэй. Өнөөдөр бид 100 сая хүнтэй улс биш. Тэгэхээр энэ дээр бол бид нар төрийн бодлогыг бол тодорхой олгомоор байна. Гурав дахь нэг зүйл байна. Өнөөдөр хүний хөгжил боловсролын асуудлын төвд гэр бүлийн боловсрал гэдэг энэ зүйл орохгүй бол болохгүй нэ. Ерөөсөө гэр бүл өөрөө Монгол улсын иргэн хүнийг хүмүүжүүлж төлөвшүүлдэг анхдагч орчин. Хүн хэн байх нь хүүхэд байхдаа шийдэгддэг. Хүүхэд нас хаана өнгөрдөг? Гэр бүлийн орчинд өнгөрдөг. Ийм л учраас гэр бүлийн асуудлыг жижиг асуудал гэж битээ хараарай гэж бас чин сэтгэлээсээ хүсмээр байна. Тэгээд телевиз үзэж байгаа хүн болгон гэр бүлийн боловсролдоо одоо илүү их анхаараасай, санал санаачлаг гаргаж суралцаасаа гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. За баярлалаа. Гэр бүл судлаач сэтгэл зүйч амар санаа. За уг нь энэ хуулийг батлах гэж байгаа энэ хууль дээр ажиллаж байгаа салбарын хүмүүс энэ дээр суугаад хамтдаа яриа хөрөө өрнүүлээд маргалдаад байна, зөрчилдөд байна ярьсан бол их сайхан байлаа. Даанч цухтаад алга болцсонд харамсалтай байна. За миний хувьд энэ хуулиас хүсэж байгаа нэг том зүйл бол энэ араар тавилттай холбоотой асуудлыг маш чанга хатуу сайн хуульчлаад өгөөсэй. Энийг бүр тусгаад өгөөсэй гэдгийг л их хүсчихлээ. Одоо Япон улс, Солонгос улс гэхэд асуудлын хүнд хөнгөнөөсөө хамаарад багаас нь их хүртэл мөнгөн тургуулаар торгодог, ногдуулдаг ийм нөхцөл байдлууд байдаг. Одоо тухайлах юм бол мессеж бичсэн, богино хугацаанд харилцсан энэ нөхцөл байдлуудад бол нэг 6-аас 18 сая төгрөгийн торгуул ногдуулдаг. За бүр олон сар жилээр холбоотой байсан дотн харилцаанд орсон тодорхой ийм нөхцөл байдлуудад бол 22-оос 67 сая гэх мэтлээ Япон улс. Иймэрхүү одоо торгуулийг ногдуулдаг. Нөгөө нэг гэр бүлийн бүтэн байдлыг хангахын тулд иймэрхүү ажлуудыг хэрэгжүүлдэг. Солонгос улс ч гэсэн одоо нөгөө нэг асуудлын хүнд хөнгөнөөс хамаарад 5 саяас 30 сая вон юмыг явуулдаг. За тэгтэл манай улсад энэ талын зохицуулалт байхгүй учраас дураараа байдаг. Тэгээд эн чинь өөрөө эргээд би нөгөө түрүү өөрийнхөө зөвхөн зөвлөгөөний статистикийг хэлсэн шүү дээ. Жил ирэх тусам энэ тоо баримт чинь нэмэгдээд байна. Одоо зөвхөн эрчүүд ингээд араар тавьдаг, эрчүүд араар тавьж байгаа тохиолдол 90% та, эмэгтэйчүүд 10% та байсан бол өнгөрсөн жилийг харах юм бол эмэгтэйчүүд 15% өссөн. Энэ чинь өөрөө юу хэлдэг чинь гэхээр нөгөө нэг олон удаа араараар тавиулсан эмэгтэйчүүд чинь өсөрхөж эхэлж шít. Гомдож эхэлж шít. Эргээд хариугаа авч эхэлж байна. Иннээс үүдэлтэй нөгөө нэг гэр бүл юун бүтэн үлдэх юм болж байгаа юм. Тэгэхээр энийг бүр ингээд хуульчилмаар байгаа юм. Гэр бүлтэйг нь мэдсээр байж тэр хүний амьдралыг сүйрүүлж байгаа, самарч байгаа маш олон хүмүүс юм. Тэгэхээр эдгээр хүмүүст хуулийн хариуцлага хүлээл гэж тэр гэр бүлийг бүтэн авч үлдэхийн тулд Монгол улс ингээд арга хэмжээ амар. Гэвч харамсалтай нь энэ тал дээр ингээд дутуу ажиллаад байгаа нь үнэхээр хэцүү л юм л да. Одоо 3 дугаар бүлгийн шинжилсэн хариулга дээр харагдчихсэн 3 дугаар бүлгийн 15.2 дээр л байсан баг. Ингээ хальтуудаад өнгөрсөн. Ганцхан юм. Тэгэхээр эний чинь бүр ингээ задлаад, нарийн тусгаад яг энэ тал дээр бүр ингээ арга хэмжээ аваад бүр энэ асуудлыг хууль эрх зүйн өрөөнд хоммоор байгаа байхгүй. Тэгтэл ийм байхгүй байгаад л жоох харамсаад байна да. Тийм. Хууль зүйн ухааны доктор, өмгөөлөгч Батбаатар. За бид нар Монгол Улсын үндсэн хуулиар гэр бүлийн эхнэлхэс хүүхдийн эрхийг сонирхлыг төр хамгаална гэдээ заагаад өгсөн. Хуульчлаа заагаад өгсөн. Яг бодит байдал дээр төрөөс батлан гаргасан хууль тогтоомж нь энэ гэр бүлээ хамгаалж чадаж байна уу гэхлээр чадахгүй байгаад байгаа. 99 оны хууль маань өнөөдөр хүүхдийн эрхийг сонирхол хөндөгдөд эхлэнгүүт л 17 онд яаралтайгаар
хүүхд хамгааллын тухай, хүүхдийн эрхийн тухай хуулиа баталсан. Ахаа сая 24 онд ахаад бас хүүхдүүдийн эрх сонирхол хөндөгдөөд энэ асуудлууд хүүхдүүд амь насаа алдах энэ асуудлууд гараад ирэнгүүт хүүхд хамгааллын тухай хуулиа батлаад эхэлсэн, шинжилгээ хариулаад шинээр баталсан. Гэхдээ суурь хууль болох 1999 оны хуулиа агуулгын хувьд үжил баримтын хувьд шинжилгээ хариулж ерөөсөй батлахгүй байгаад байгаа. Энэ хуулийг яаралтай батлах шаардлагатай юу гэвэл батлах шаардлагатай. Энэ хуулийн батлах хэрэгцээ шаардлага үүснэ гэвэл үүссэн. Яг гэвэл нийгэмд зохицуулагдахгүй байгаа маш олон сөрөг харилцаанууд байгаад байгаа гэсэн. Яг жил гэр бүлийн тогтвортой байдлаа яаж хамгаалаад байна вэ? Жил дунджаар 40000 гэрлэлт цуцлалт. Дунджаар 4500 шүү. Нэг жилд 100000 гаруй өргөдөлгөөлсөн эцэг эхчүүд хүүхдүүд гарч ирж байна гэсэн. Тэгэхээр энэ үлийг батлах шаардлагатай байна. Батлагтай зайлшгүй хэрэгцээтэй шаардлагатай байгаа зохицуултуудыг бусад улс орны хэрэгцээ зохицуултуудыг бид нар харах хэрэгтэй байна. Хүчин одоо 1900 хамгийн анхны хууль маань 1926 оны иргэний хуулийн 3 дугаар дэд бүлгээр гэрлэгчдийн эрх үүрэг гэж тодорхойлсон. 1950 оны 56 73 оны гэр бүлийн хуулийн дээр заагдсан зохицуултууд уламжлал шинжилгээ бусад улс орны хэрэгцээ зохицуулттай харьцуулсны үндсэн дээр одоо байгаа зохицуултууд бол боломжийн зохицуултууд орсноо гэвэл орсон, судалгаа шинжилгээ сайтар хийгдсэн үү гэвэл хийгдсэн. Тэгэхээр яг энэ хуулийн зохицуултаа яаралтай батлах шаардлагатай гэвэл шаардлагатай батсны үндсэн дээр нэмэлт өөрчлөлт нийгмэд дагаад зарим зохицуулагдахгүй байгаа асуудалтай байгаа тодорхой харилцаанууд бол өөрчлөгдөд явагдана. Яг энэ мэтлэн өөрчлөгдөд явах нь тодорхой юу гэвэл тодорхой тийм учраас батлах шаардлагатай л гэж үзэж байна. За баярлалаа. Тэгээ эцэст нь ямар ч байсан хууль зүйн сайд энэ хоёрт бас хандаж хэлэх үг байна. Завгүй гэж хэлдэг хилтэц газрын дарганаас ч одоо тийм байдгийн байгаа биз. Ядар тэр 51-ээр хэлсэн одоо тэр яамныхаа утсыг танаа ажилтнууд авч сураасаа танаагаас хүн оруулах гэж хэрэндэл хичээлээ. Нийгэм хамгаалалт хөтөлбөрийн сайд бас аав бакет хэлэхэд тантай бас ингэж харьцсан бас энэ мессежүүд бол байгаа. Тэгээд та ядаж уцаа авдгүй бол ингэ мессежинд бас хариу өгөөч те. Уул нэг өнөөдрийн энэ хилцүүлэгт энэ хоёр яамнаас одоо ялангуяа ажлын хэсэгт орсон энэ хүмүүсүүд нь суугаад ирсэн бол бас илүү бас хуулиа тайлбарлах байсан болов уу гэж бодож байна. Тэгээд хилцүүлэг хэдүүл ямар ч сайхан гэрэл гигээдтэй зургаар төгсгий тийм ээ. Монголын гэр бүл одоо яг энэ мандаж байгаа жаргаж байгаа нар шиг үрд бас юм хамт байгаас л гэдэг сайхан ерөөлийг дэвшүүлээд энэ хууль маань хурдан батлагдаасаа гэр бүлээр дагнсан шүүх маань ч гэсэн бас үнэн голыг нь олж бас алхаа зогсож байгаасаа гэсэн бас тийм хүсэлтэй л одоо үлдээ та тий. Өнөөдөр ирсэн тэгээ таагууртаа талархлаа илэрхийлье.